За сайн байцгаана уу. Ирэх мөндөд сонсогчдоо дөлгөн подкаст маань эхлэхэд бэлэн болсон байна. Бидний мэрэгжилтэн оролцогчор сэтгэл судлаач манай үйлст маань өргөдөн оролцож байна. А мөн зочин оролцогчор Good Mommy-гийн цацаагч манаас өргөдөн оролцож байна. Би нэг хөртөөл гой сайхан харуулж хэлчихээ. Гэртээ явахдаа ч гэсэн гэрээ хувцгийг зүгээр л нэг юм хувцгийг өсдөггүй. Эмчтэйчүүд манайх ингээл яг эрэх таних найланхаа ингээл айл байдаг чадхаараа нөгөө нөхртөө найз залуудаа таалагдах гал тий хайцдаг байснаа явцын дунд өөрснөө ингээл бүр үглээ яншаа за яг өөртөө хоро байлах гал хэм удаа жоохон тийм дарангуулсан хайцаатай ерөнхийдөө нэг тиймэрхүү хайцдаг та өмнө нь хэн нэгнийг чадахгүй байх та гэж бодож байтал хөдөлмөр мэрилтийнхаа үр дүнд тухайн зүйлдээ илүү сайжирч байгааг нь харж ирсэн үү Дөлгөн подкаст зөвхөн эмэгтэйчүүдэд зориуллаа. Дөлгөн подкаст зөвхөн эмэгтэй танд зориулсан дэлхийн байгаль орчин, улс орон, хөгжил, нийгэм, соёл урлаг, гэр бүл, найз нөхөд хамт олон гоо сайхан эрүүл мэнд, бизнес, спорт гэх мэтчлэн маш олон сэдвээр ярилцах болно. Хэрэглээгүй авьяас ууршдаг, ашиглаагүй булчин агшдаг, тогтоолвс өмхөөшдөг, салхигүй агаар мууддаг, түлхээгүй цаг зогсдог, хинч орохгүй хаалга гацдаг. Харин хөдөлмөр, хичээл зүтгэл, олон удаагийн давталт авьяасгүй чадваргүй нэг нэгч бүтээн бий болгодог. Тимээс эрхэм сонсогч та өөрийгөө чадахгүй, мэдлэггүй чадваргүй гэж гололгүйгээр Өнөөдрөөс эхлээд хичээх юм бол суралцах юм бол та мөрөөдлийнхөө төсөөллийнхөө мундаг нэг юм бол чаднаа. Подкастын дугаар бүрт тухайн сэдвийн мэрэгжилтэн гөрж оролцуулах бөгөөд эрхэм сонсогч та бүхнээс мөн оролцох боломжтой. Харин та подкастын доор сэтгэгдлийн үлдээхээ мартваа. За энэ өдөр минь өнөөдөр одоо энэ хөдөлгөөний маань явуулж байгаа подкастыг сонсож байгаа бүх хүмүүстээ энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр хамт байгаа маш их баяртай байна. За баярлалаа. За тэг хүмүүс огсоо гарчган дээрээ л ингээл анзаарахдаг байх тий юуны талаар ярих гэж байгааг нь. Тэгэхээр өнөөдрийн энэ сэдв рүү орохын өмнөхөн бүгдөө бас өөрсдөө хувийнхаа зүгээс өөрсдөө нэг жоохон танилцуулчих бас нэг хүмүүст илүү сонирхолтой яж магадгүй яг ямар хүмүүс энэ зүйлийг яриад байна гэдэг нь яг нэг хувийн талаас гэдэг нь ажлаас гадна өөрсдөө хувийн амьдрал талаас хүүхэдтэй юм уу нөхөртэй юм уу гэх мэтчлэн тий. За би эхлэх үү тий. За миний хувьд болохоор сэтгэл зүйч мэрэгчлээ. Монголдоо сургуулаа төгссөн. Нийгэм сэтгэл судлалын дээд сургуулийг Сот тэгээд яг төгснөөсөө хойш бол мэрэгчлэрээ ажиллаагүй байж байгаа 2015 оноос хойш яг энэ гэр бүл хувь хүн зөвлөгөөч чиглэлээр ажиллаж эхэлсэн байгаа. Тэгээд яг одоогийн байдлаар бол нөхөр хүүхдийн хамт амьдардаг. Хүү маань одоо нэг настай. Тэгээд гэртээ хүүхдээ харангаа бас давхар одоо засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг болох одоо хүүхд гэр бүл залуучууд хөгжлийн газар дээр бас нэг төслийг удирдаад ажиллаад эхэлж байгаа. Тэгээд үндсэн ажил маань бол төрийн сал багш нэгцэн эмнэлэгт сэтгэл судлаач хийдэг юм ихтэй байна. Очих настай. Аа. За баярлаа. За манай цацагч. За би зүгээр давчхан танилцуулчих ёо. Гурав дугаар дээр нь орж байгаа. Гурав дахь дээр нь орж байгаа юм чи. За би чинь 3 хүүхэдтэй, нөхөртэй бай, нийтдээ ам бол 5 амьдардаг. Одоо 34 настай. Эмч мэрэгчлээ. Уламжлалтын Монгол ангаах хууны уламжлалт эмч гэсэн мэрэгчлээ. Тэгээ яг одоо бол хуваараа бас аж ахуй эрхэлж байгаа. Аа. Товчхондоо юм их үү. Аа. За одоо манай сонсогчид маань за хин хин ямар хүмүүс юу ярих гэж байна гэдэг одоо ойлголт авсан байх. Аа за ингээд одоо бүгдөө сайхан яриа л угаарьёо. Бүр өнөөдрийн яриаг бүр бараг л зүтэллээш тогломчгүй. За энэ яриа бол айгүй олон хүмүүсийн сонсохыг хүсэж байгаа. Бас зөвлөгөө авахыг хүсэж байгаа маш чухал сэдвийн нэг. Бага тэг юуны талаар гэдэг үзэгчд маань мэдж байгаа. Гэр бүлийн одоо гадуур харилцаа гэж хүмүүс ол яригддаг тий. Тэр зүйлээс хэрхэн яаж өөрсдөө болон эр нөхрөө хайртай ханийгаа хамгаалах вэ? Яагаад ийм зүйл болдгийм бэ? За энийг бол ерөөхдөө бол хэн болгон хувь хувьдаа бол ойлголттай байгаа. Гэхдээ өнөөдөр мэрэгжилтэн талаас мөн одоо зочин оролцогчоосоо
болон хөтлөгч гээд гурван өөр юм сэтгэл зүйтэй өөр бодолтой хүмүүс дундаас ингээд хилэлцүүлэг маягаар явах. Тэгээ манай сонсогчид маань бас өөртөө комментээр давхар өөртөөхөө үзэл бодлоос давхар заавал бичээрэй. Ингээд энэ олон хүмүүсийн бодол ирэх зүйлэл одоо яриан дундаас маш олон дүүнер маань, маш олон ээжүүд, эхнэрүүд, эмэгтэйчүүд бас нэг тодорхой ойлголтыг хүлээж авах гэж бодож байна. За ингээд яриан дээр орцгоё. За. Энийг хамгийн анх хоёр энэ сэдвийг сонсоод яг ямар мэдрэмж төрсөн бэ? За энэ эндээс эхлэе. Хамгийн түрүүнд юу бодогдсон бэ, тий? За, эхнээс эхлэх үү? За, үйлдэл маань эхэл. За, тэгье. Ер нь бол яг ихэнхдээ яг иймэрхүү асуудлаар маш их хандалтаа эртгэлтэй. Тэгээ би чинь нөгөө нэг нэрэн утсан захиагээд бас групп яг админ хийдэг шүү. Одоо админ хийх гэж сүүлийн нэг жил хүүхдийн араас бас цаг хийж чадаагүй байгаа л да. Тэгээд яг энэ нөгөө нэг групп эртэг хандлтууд, тэгээд зөвлөгөөний төвд хамтж байгаа байдлуудаас харахад бол гэр бүлээс гадуур харилцаа бол маш их одоо их байдаг болсон одоо зүйл байгаад байгаа. Тэгээд энэ дээр би бас хувийнхаа зүгээс бас нэг бага хэмжээний судалгаа хийж үзсэн. Тэгээд судалгааныхаа дүнг хараад би өөрөө бүр гайхаад хөөх бүр ийм төвшөнд гэж үг гээд бүр гайхсан л да. Тэгээд ер нь болоод энэ маань өөрөө манай нийгмийн одоо тийм маш тийм аюултай үзэгдэл болчихсан юм уу даа гэж хараад байгаа. Тэгээд яалтчгүй л яригдхаас өөр аргагүй болчихсон учраас ярих болж юм даа гэж бодсон доо. Яа, шүү татар зарс гээл гэж сонсон ч байна. Харин тийм ээ. Аюултай тийм. Салах тэгээд яг энэ гэр бүлээс гадуур харилцаа хоёр маань өөрөө бас бүр нэг салахгүй бие биетэйгээ ойрлцоол ингээл яваад байгаа зүйл болчиход байна шүү дээ. За, баярлалаа. Цацагч юу? Аа, миний хувьд болохоор яг анхаарал ерөөхдөө бол бараг эмгтээчүүд болгоны эсвэл ерөөсөө яг гэр бүл болгонд тулгарч байгаа асуудал нэг юм болов уу гэж бодсон хамгийн түрүүнд. Тэгээд одоо зайшгүй энийг бол миний бодлоор бол яг өнөөдрийн яриагаар бараг яриад барахгүй хаа. Тэгнь бах тий. Тий. Бүр ахиас системтэй нэг 2-3 удаа ярихгүй бол өнөөдөр л яг маш ерөхи байдлаар л яригдаал тусах бах л та. Тий, би бас яг тэгж бодсон. Энэ сэдв чи өөрөө маш том сэдв. Эмний цаана бас олон сэдв хүндрэх төрчих. Тий. Би бол тэгж л бодсон. За, тэгвэл одоо би та хоёрт манай энэ подкастын зориулаад бичсэн хит хитэн мессежүүдийг уншихлаар аягүй урт учраас би тавчлаад яриад өгчээ. Тэгээсээ энэ хитэнийг л кейс болгоод хэдүүлээ яриагаар хөшлөлийн явь гэж бодлаа. За, энэ дээр байсан байх гэхээр нэг эмэгтэй байсан. За, тэр эмэгтэй болохоор нөхөртөөгээ ингээд нэлээд жил танилсан, хоёр хүүхэдтэй. За, гэтэл нөхөр нь ажлынхаа эмэгтэйтэй нэлээд удаан хугацаанд явалцсан байсныг одоо яа на би муухай хэлсэн шүү. За, ингээд уулзаж учирсан байсныг эхнэр нь хоцорж одоо хожио мэдсэн байна. Тэгээд мэдсэнийхаа дараа маш их сэтгэлээр унсан. Мэдээж энэ гэр бүлд маш том хэрүүл одоо маргаан бий болжээ. Үүнээс үүдэн нөхөр нь улам бүр цаашилсан гин. За, тэгээд энийг бол эмэгтэй бол маш их сэтгэлээр унсан байгаа учраас ойлгохгүй байгаа. Тэгээд нөхөр нь бол бүр цаашлаад энэ баригдаж одоо ил болсноос болоод улам цаашлаад нөгөө эмэгтэйгээ сонгох хэмжээнд хүрчихсэн. Тэгээд одоо ийм нөхцөл дээр ирсэн бүр хаашаа хандах, бүр яахаа мэдэхгүй. Хоёр хүүхдээ бодо гэр бүлийн хамгаалмаар байдаг. Тэгээ бүр ингээд тэр эмэгтэй нөхртөө бол маш хайртай. Тэгээд яагаад нөхөр нь намайг ингэж хуурч зүрхэлвэ? Яаж ингэж чаддгийг юм бэ? Эрэгтэй хүн гихмшил ингээд айгүй сэтгэл нь хямрсан болтой тэмээсчүүд илгээсэн байсан. Тэгээд энэ бол яг тэр эмэгтэйгээр төлөөлүүлж байгаа боловч бас маш олон гэр бүлүүдэд бас яг л энэ жишээ бас гардаг бах. За, энэ бол нэг жишээ. За, дараагийнх нь болохоор залуу дөнгөж хосууд байсан. За, тэр эмэгтэй болохоор найз залуутайгаа нэг жил гарна л одоо ирэх гэж байгаа юм байна. Тэр нь болохоор нэг 20 итгэлтэй л охин байсан. Аа, найз залуу нь болохоор дөнгөж үерхэж эхэлсэн. Хэрнээсээ өөр эмэгтэйтэй онлайнаар боיו чатаар маш тотн харилцаатай байдаг тэр охин мэдсэн юм байна. Тэгээд тэр охин болохоор бодготоо дөнгөж харилцаа маань эхэлж байхад яагаад ингээд өөр хүнтэй давхар ингээд харилцаатай байгаа би юу сай ойлгохгүй байна. Тэгээд энэ эрэгтэй хүний цаа юм эсвэл манай найзал угаасаа ийм хүн юм уу? Яага би энэ хүнийг залхаачихсан юм уу? Гэх мэтлэн ингэж маш их асуултыг бас илгээсэн байсан. Нэг жил болж байгаа гинэ. Тэгээд тэр залуугийнхаа утсыг л одоо санаандгүй шалгасан чинь мессенжерт нь өөр одоо Facebook мессенжерээр өөр эмэгтэйтэй маш татна ингээд харилцаатай байсныг мэдсэн гинэ.
Тэгээд нөгөө охин ч одоо ингээд би бүр гайхаад дөнгөж эхэлж байгаа харилцаан дээр ингээд яагаад ийм байгаа юм болоо эрэхтэй хүн. Би одоо энэ залуугаас салах хэрэгтэй юу? Эсвэл би одоо энэ залуутай харьцаагаа одоо авраад ингээд ямар нэгэн байдлаар би хичээх шаардлагатай юм тэргээл. Айгүй олон бүр толгой ирэхсэн асуулт тавьсан байсан. Тэгээд энэ хоёр жишээн дээр хэдүүлээ яриагаа өргөжлүүлээд явъя. Эхний хос нь болохоор хэдэн жил амьдарч байсан гэлээ. Тэр хоёр нь болохоор маш яг жилиас тодорхой бичээгсэн олон жил амьдарсан хоёр хүүхдэ гэдгсэн байсан. Тэр дараа иш нэг 7-8 жил бол амьдарсан л юм шиг ч тий багцаагаар. Аа. Тийм баг тий. Хүүхдтэй амьд багцаагаар. Тэр бас энэ хугацаа их чухал байгаадах шиг байна тий. Ер нь ингээд гинэт ботсон чинь бас. Гэхдээ яг араас тэгэхээр саяны залуу харахад ямар ч хугацаа хамаагүй л байгаа ч. Харин тийм бас. Тэгээ нөгөө шалтгаан нь юу л да насныхаа ялгаанаас болоод эсвэл нөгөө хосын амьдрал нь бас хэр зэрэг удаа өрүүлжсэн бэ гэдгээс ашилтгаалаад өөр өөр байж таараад байна л да. Яг янз бүрийн шалтгаанаар яг энэ гэр бүлээс гадуур харилцаа одоо бий болох одоо шалтгаанууд байдаг. Тэрийг уралдаа бас илэрүүлж ярих хэрэгтэй. Яг ингээд нөгөө энэ кейс нь бас тодорхой биш учраас надад бол ингэж л санагдаж байна л да. Эхний хосууд бол одоо ямар ч шалтгаантай байсан гэж магадгүй байгаа юм. Энийг дэлгэрүүлж яхаар мэдэгдэн. Хоёр дахь хосын хувьд бол залууг одоо өмөрч байгаа биш. Гэхдээ ерөнхийдөө нэг Монгол одоо залуучуудын хувьд яадаг байдлаар яг нөгөө одоо тэр эмгтээдээ суун гэдгийгаа бүрийн дотроо сэтгэл дотроо шийдэж амжаахгүй хэрнээсээ хамтдаа амьдрахч гэдэг юм уу эсвэл би ч юм таартай гэдгийг айгүй төрүүлж хилдэг тийм хүмүүстэй байна Монгол ирчээ. Тэгэхээр ерөөсөө ингээд цааштай ингээд энэ хүн яг миний цааштай амьдрал мөн үү биш үү гэдгийг сэтгэлдээ тодорхой шийдээгүй учраас өөр эмгтээтэй холбоотой байсан байж болох юм гэдээс өнөөс шиг ингээд тэр хүн давхар учраас ч юм уу эсвэл ингээд угаасаа энэ хүн юм шалдаг юм байна гэж төгөөх арай эртэлтэй. Ер нь бол одоо ингээд нэг тийм таних шатанда явж ин гэсэн үг шүү дээ. Тэгээд ингээд нөгөө эмгтээгээ одоо цаашаа суух уу яах уу гэдэг нь шийдэж чадаагүй учраас яг энэ асуудал нөгөө залуу хосуудад аягүйх тохиолддог. Анх ингээд харилцаа бит хоёрыг эхэлж яхад эсвэл ингээд эхний үг төрхөөс өмнөч гэдэг юм уу эсвэл эхний үг төрсний дараа ингээд яг ийм асуудал үүссэн гэдэг ийм зүйлүүдийг аягүй залуу хосууд маань ярьдаг байхгүй юу. Тэгээд энэ дээрээс юу харагдчихсан бэ гэхээр аа нөгөө энэ тууштай байдлыг одоо бид нар хүүхдүүдтэй сургаж өгөөгүй юм байна, зааж өгөөгүй юм байна гэдэг зүйл харагддаг. Яг ингээд нөгөө одоо ингээд энэ амьдралыг авч яваад байгаа залуучуудын хувьд болохоор ер нь бол эхтэй хөхт явах вэ, өөрөө ингээд болчтыг гэдэг одоо үед өссөн байхгүй юу юм байна. Тэгээд нөгөө октодтай илүү их анхаарал хандуулдаа, октодтойгоо илүү их ярилцаад тэг өөрийгөө илэрхийлж сургаа, шийдвэр гаргаж сургаад ер нь бол октод бүр ингээд багаасаа ингээд анхаарлын төв ихчлээ ингээд байгаад тэгээ ингээд өөрийн мэдлэггүй л ээж аав нь ингээд октодтой илүү анхаарал хандуулдаа, октод нь сэтгэлийн хувьд арай илүү өсөлттэй гэх юм уу да тийм байдал ингээд ялгаатай байдал харагдаад байгаа байхгүй юу. Залуучуудын хувьд болохоор яг ийм шийдвэртэй байдал ерөөсөөр суралцаагүй яг энэ нөгөө ээж аавтайгаа ахнасаа л ингэж сэтгэлийн онгойлч ярихгүйгээр ингээд өсчихсэн. Энэ байдал нь эргээд гэр бүл зохиоход ихнэртэй өөрийгөө ойлгуулж чадахгүй байдал төрөгч гэдэг юм уу тий. Эсвэл ингээд хин нэгэнд өөрийгөө ойлгуулахын тулд ихнэрээс өөр хүн байх хэрэгтэй юм шигээр ингэж төөрөгдөх тийм үү тийм иймэрхүү байдал залуу хосуудад маань айгу харагдаад байт тийм. Тэгээ ингээд зарим нь ингээд тэр нөгөө алдсан алдаанаасаа буцаж эргэж чаддаг. А зарим нь за одоо ингээд өнгөрсөн би бол ингээд одоо тийм өнгөрсөн гэд ийм байдлаар хандах тийм. А зарим нь болохоор энэ бол нийгмийн байдал үүдэл нийтлэрэл ийм байхад баг энэ бол ингээд одоо муухагаар ингээд залуучууд ярьж байгаа сонсоод ингээд оо өөрийгөө зөвтгөж ярьж байгаа тэр байдал нь баг ингээд би ингээд эхнэрийнхээ одоо ингэж хэлэх нь зөв юм уу гөрөө гэхгүй байх гэхдээ гаманж байна гэж ингээд өөрийгөө зөвтгөж гэдэг юм уу гэх мэт зингээр ингээд ийм буруу зам руу ингээд орох зарим тийм хандлагууд харагдаад байна. Тэгэхээр энэ бол нөгөө яг ингээд тэр ихтэй үний буруу гэхэд хэцүү. А тэр ээж аавын буруу гэхэд хэцүү. Гэхдээ учир шалтгаантай ухраас л ер нь бол тэр хоёр дахь одоо тэр сонголтыг хийгээд юм гэдэг бас айгуустай ойлгох хэрэгтэй.
хэрэгтэй. Тэгээд зөвхөн тэр бас ээж аваас биш, эхнэрээс өөрөөс нь шалтгаалж байна тий. Тэгээд тэр залуугийн бас тэр нөгөө сонголт өөрийн мэдлэггүй бас тэр байдал руу явж орчод байгаа бас тийм зүйл бол таачилсан. За яах вэ? Юу яах хэрэгтэй юм бэлээ л дээ. Одоо альва энэ хил хязгаар гэж байдаг. Тэгээд тэр хил хязгаарыг давж болохгүй байхад ингээд хүн өөртөө тэр хил хязгаарыг тогтоогоогүй учраас тэрийг давчаад байдаг ч гэдэг юм уу. Ийм зүйл ажиглагддаг. Тэнийх бүгдээрээ нөгөө яхаараа дэлгэрүүлж байна. За тэгье. За баярлаа. За цацагч явд. Ямар бодолтой вэ? Ерөнхийдөө бол яг хөө би бол зөвхөн яг мэрэглийн хүн биш юм чинь өөрөө боддог бодлосоо л ярьна шүү дээ тийм шүү дээ харин би тэгээд хилэлцүүлэг маягаар тийм зайлшгүй нөгөө хүн болгоны бодлыг бас оруулж ингэж олон талаас нь бас үзэгч сонсогч маань сонсоосай гэх тийм ааха сайн тийм шүү дээ тийм яг зөвхөн ингэж ажиглаад тахад бүр одоо яг ер нь зөвхөн яг эрэгтэй хүний хувьд яг эрэгтэй хүний хувьд төвлөрөөд ярих юм бол бас тийм жоон сэтг нүүр эмгтээчүүдэд дуртай, ер нь тийм одоо тохиолдлын тийм харьцаанд ороход бэлэн тий. Тиймгүй бас ирчүүд бас нэг төрлийн бас нэг тийм бүр нөгөө цаанаасаа одоо нөгөө секси энерги нь арай илүүч гэх юм уу одоо юу гэдэг чинь нэг тиймэрхүү хүмүүс бас байх шиг байгаа ингээд ажиглаад тахаар. Аа зарим нь зүгээр нэг тэрийг бол нэг чухалд үздэг биш. Яг ингээд илүү гэр бүл амьдрал эхнэрээ илүүд үздэг. Тэгээд яг үнэхээр ингээд эхнэртэйгээ таархаа болоод явцын дунд харьцаанд асуудал үүсээд яваа явандаа нэг хүнд татагдаад араар тавих ч үгүй юм уу. Нэг тухайн хүний нөгөө яг төрлийн зан хараг хүмүүжил өөр өөр шиг байна. За. Аа тэгээд нэгдүгт хоёрдугарт аа ер нь би бол ингэж боддог. Ямар ч асуудал нэг хүнээс бол хизээ шалтгааллахгүй. Заавал хоёр талын тодорхой хэмжээний оролцоо тэр нь зүгээр яг 100% гаваад үсгэд ховин л өөр өөр байдаг баг. Одоо 70 30 50 50 60 40 гэх мэтлэнгээр. Тэгэхээр яг тэр хэрвээ ямар нэгэн байдлаар тэр хүнд асуудал үүсчихлээ гавал анханасаа аль алинд нь тодорхой хэмжээний асуудал байна гэсүг. А хамгийн гол нь тухайн эмэгтэй маань өөртөө юм жишээлбэл асуудал үүсэж байгаа бол өөртөө дүгнэлт хийгээд миний зүгээс ямар асуудал үүсгэсэн байж болох уу? А би тэрийг засах боломж байна үгүй юу? Надад шанс байна үгүй юу? А хэрвээ бүр шанс байхгүй нөгөө хүн цаашаа сэтгэлэн цаашаа явцсан бол хамаа алуу даваа одоо энийг болооч гэж юм уу? Иймэрхүү байдлаар бас хандлага нь тиймэрхүү байвал бас зүгээр юм уу гэж бодтیں۔ Чи одоо цацагийн ярьсан дээр нэмэт одоо хэлэхэд бол ийм л юм байх л дээ. Дэлхийн одоо би яг хэдэн орн гэдгийг сайн санахгүй байна. Ямар ч юм 40 төлөө 50 хэдэн орны хүмүүсийг хамарсан нэг судалгаа байсан л да. Тэр судалгаа болохоор ангисан байгаа. Тохиолдлын одоо дэлхийн харьцаанд ингээд одоо эрэгтэй эмэгтэй хүмүүсийн хүсийн харьцаа ер нь яаж одоо хандах юм бол гэдэг байдлаар судалсан байгаа мэл та. Тэгээд үнхээр тань ингээд таалдаг тийм ингээд тийм одоо хев шинжийн айгуу тийм сайхан эмэгтэй ингээд танд ингээд санал тавих юм бол та зөвшөөрөх үү гэдэг асуулт. А эсвэл нь болохоор тийм залуу ингээд байвал ингээд та ингээд таалах уу зөвшөөрөх үү гэдэг ийм хариултыг авсан юм байна л да. Тэгсэн чинь хариулт нь болохоор ингээд айгуу цочирдсан бас. За. Тийм. Залуучуудын 98% нь шууд зөвшөөрнө гэсэн. Оо за. За би наадчих яг уншижсэн юм байна. Тэгээд эмэгтэйчүүдийн болохоор 64% нь одоо бодож үзэн ч юм уу эсвэл эргэлзэж байгаа байдлыг гаргасан байгаа байхгүй юу. Тэгээд яагаад энэ хүмүүс энэ асуултанд ингэж хариулваа гэдэг дахиад судалж үзсэн байгаа. Тэгсэн чинь эрэгтэй хүмүүс бол ингээд гадаад байдалд төрөхөд их татагддаг гинэ. Батгүй ингээд өнөөдөр ингээд нөгөө нэг юу одоо их нэрийнхээ хүсгч гэдэг юм өөр эмэгтэй хүсгэд гадаад зүрхэн сайхан байхад хангалттай байдаг гинэ ер нь. Аа за. Гадаадчтай сайхан байхад ихэвчлэн тийм. Харин эмэгтэйчүүдийн хувьд болохоор яадаг вэ гэхэлэр энэ хүн надтай дахиад уулзах болоо, энэ хүн байртай болоо, машинтай болоо тий эсвэл бид хоёрын харилцаа хэр удаан үргэлжлэх бол гэдэг ч юм уу. Эсвэл одоо юу гэдгийг энэ хүний байр суурь нь ямар юм бол хэр зэрэг мөнгө олдгийм бол одоо юу гэдэг чинь ингээд маш их зүйлийг уулзах болно. Тийм учраас нөгөө илүү их баталгаа хэрэгтэй байдаг ингээд дотн харилцаанд орох юм бол тэр нь
тэр нь одоо нөгөө анхных байноу, хоёр дахь байноу гэхээсээ илүүтэйгээр ер нь бол ингээд биллиардтанд орохын тулд маш их баталгаа хэрэгтэй байдаг гэдэг. Тэгээд зарим энэ дээр ингээд нөгөө бас гэр бүлийн талаас нь харж үзэхэд заримдаа нөгөө нэг нөхрийгөө таалхаа болцсон одоо болчоод байна гэдэг эмгтээчүүдэд тулгардаг асуудал нь яг тэр нөгөө нөхөр жоох ингээд докторгүй амьдралын байр суурин ажил гэдэг юм. Тэгээд орлогын докторгүй болоод ирэхлээр яг нөгөө нэг өөрийн ирэхгүй тэр тэрэнд нь ингээд жоохон тийм төгсөж хэлхэл юм байна л да. Тэрнээсээ болоод ингээд үсэхгүй болгоч гэдэг юм уу ийм байдлаа ажиглагддаг гэдэг тэгж байгаа. Аа гэхдээ би угаасаа л эргэтэй хүн тэгвэл ийм байдгийг юм чинь би одоо ямар хамаатай ингэж бас бодож болохгүй. Нэг ийм төөрөгдлүүд ингээд яваад идэг. Одоо ингээд залуучуудын хувьд юу гэдгийг эрэгтэй хүн чинь угаасаа л ингээд одоо маш их ингээд тий хитэн саяар нь одоо ер бэлгийсийг ингээд боловсруулж байгаа учраас тэрийгэ гадагшлуулах хэрэгцээ байдаг гэдэг төөрөгдөл яваад байдаг байхгүй юу? Тэгээ би тэрийг залруулмаар байдаг юм аа. Аа за. Нэрэд тэр яг тийм юм яВДдаг. Юу гэхээр тий тэгээд эрэгтэй хүн чинь угаасаа л цаанаасаа л ийм гэсэн одоо өөрийгөө зөвтгсөн тий төөрөгдлүүд агиох яваад байдаг. Аа. Тэгээд тэрэн дээр юу гэдэг вэ гэхээр ер нь бол өөртөө тэр гадагш одоо тэр гадагшлаад байгаа тэр ер бэлгийг биш гадагшлах биш боловсроод байгаа тэр бэлгийг өөртөө ингээд удаан хугацаагаар хадгалах юм бол тэр нь илүү их нөгөө нэг юу хүч энерги болж өгдөг юм байна л да. Тэр тусмаа одоо яг дорны нөгөө ангаах ухаанд буюу одоо тэр тусмаа хятадууд бол ингээд маш их бие бэлдэж хэд хоногоор ингээд тэрийг хоригдлуулж агаад тэгээд ингээд бэлгийн арьцаанд орж тэрийг ингээд нөгөө нэг юу сайн одоо чанарын одоо нөгөө нэг юу ер бэлгийсийг гадагшлуулж одоо үр тогтоход зориулдаг ч гэдэг юм уу тий. Эсвэл одоо өөрийгөө илүү хүчтэй байлгах юм бол яг тэгдэг тийм уламжлал бол байдаг хятадуудад гэж би уншиж байсан. За тэрнээс гадна одоо яг нэг спортоор бэлтгэж байгаа хүмүүс яадаг вэ гэхдээ тэмцээнд явахдаа тий шүү. Яаштайгаад бүр хорччихдаг. Яад гэвэл хүчин сулраад байдаг гэдэг. Тэгээд дасгалжуулагч нар бол шууд мэддэг ингээд чи ингэсэн биш дээ гэд мэддэг учраас эсвэл одоо тэмцээн дээр амжилт гаргая гэж бодож байгаа хүн өөрөө л ухамсараараа тэр тэндээс татгалздаг юм байна л да. Тэгэхээр энэ маань өөрөө биед маань ингээд одоо хоригдлагатад удаан байх юм бол тэр нь өөрөө бас ингээд өөрт нь тийм хүч энерги болдог юм аа гэдгийг бас ойлгосоо мэддэг байгаасаа гэж айгүй хүсдэг. Тэ тэрийгэ мэдггүйгээс болоод ингээд гадагшлуулах л ёстой юм шиг тий гэл ингээд одоо тийм хандлагаар бити хандаасай тий тэгээд ийм одоо эмгтээчдэр одоо тэр судалгаан дээр бас одоо тэр гарсан зүйл нь юу гэхээр эмгтээчдэр тохиолдлын бэлгийн арьцаанд орох бүртээ ингээд өөрийнхөө үнэлэх үнэлэмж тодорхой хэмжээгээр буурдаг гэж байгаа байхгүй юу? Тэгээд өөрийнхөө үнэлэмж нь буурна гэдэг маань ингээд өөртөө ихтгэлгүй болоод ингээд өөрийгөө хязгаарлаад зогсчихно гэсэн үг биш. Аа ихэнхдээ хүмүүс яадаг вэ гэхэлэр одоо сөрөг хариу үйлдэл үзүүлнэ. Тэрний үе гэхээр нөгөө сэтгэл зүйн хамгаалах механизм гэж байдаг байхгүй юу? Өөрөө ямар нэг тийм төгшүүрийг мэдрээд ирэхээр эсвэл өөрийгөө буруутгах ч юм уу тий эсвэл буруу зүйл хийгээд юм гэж бодохтой ч юм уу заавал өөртөө холбоотой биш. Өөр ямар нэгэн төгшүүрийг мэдрэхээр ингээд сэтгэл зүйн хамгаалалт авдаг. Тэгээ тэр нь маш олон хэлбрээр ингээд бас ингээд гадагшлалтай л да. Тэгээ тэрийг бас дахиад өөр нэвтрүүлгээр ч юм уу явах боломж гарах байх гэж үзэж байна. Ингээд хүн бол өөрийгөө зөвтгөл ямар ч хэлсэн өөрийгөө зөв юм хийж байгаа юм шиг харагдуулаад ч юм уу яриад ч юм уу тий ингээд хамгаалаад явах одоо боломж угаасаа өндөрх байдаг. Тэгэхээр энэ тал дээр бас ингээд чанга байгаа чи гэж залуучуудыг аягүй хурайлмаар санагддаг юм. Яг энэ сэдвэр ярих боломж бол ер нь нэг их гардаггүй шүү дээ. Тийш дээ. Гарч байгаа дээр сайн хилээд авъя гэж. Тийш дээ. Тийм шүү те. Тэгээд одоо ингээд би ингээд бодлоо. За. Эмгтээчүүд, эрэгтэйчүүд ингээд харьцуулаад эмгтэй хүмүүс аль ингээд одоо энэ гэр бүлээс гадуур харилцаа эр хүнийгээ бас ингээд тохиолдлын бэлгийн арьцаанд орчих үедээ эсвэл өөр нэгэн хүнтэй харилцаа үсгэх үедээ гэл эсвэл найз залуугаа ингээд тэгчих үедээ ингээд тэгэл эмгтэйчүүд ер нь хамгийн их илүү санаа тавьдаг юм шүү дээ тий. Ер нь бол ингээд энэ тентхий бүх юмгаар дандаа эмгтэйчүүдэд зориулсан эмгтэйчүүд тэр талаар ярьдаг ч юм уу. Яг эрэгтэйчүүд нэгтээд одоо эмгтэйчүүдийнхээ гадуур харилцаанаас одоо хамгаалъя ч гэдэг юм уу эсвэл ирчүүдэрэ гэр бүлийн харилцаандаа сайжруулалт хийхэд бол ингээд хийе гэдэг нэвтрүүлэх ч юм уу эсвэл зөвлөгөө ч юм уу тийм юм айгүй ер нь би л аваа барыг сонсож байгаагүй тийм ингээд харахаар эргэжтэйчүүд болохоор ингээд яг нөгөө
зайлшгүй ингээд өөр л байгаа л байх л та. Гэхдээ эмгтээчүүд ингээд бүх юм дээр дандаа илүү хөв ингээд дандаа хичээдэг. Эмгтээчүүдээс л бүх юм шалхаалдаг гэлин гэхлээр энэ нь ингээд нэг талаараа ингээд нэг өрөөсгөлч юм шиг санагддаг миний хувьд бол. Аха. Бараг өнөөс нь ядармаар. Тэр нь ч асуудал байх. Аха. А одоо ингээд заримдаа ягаад эмгтээчүүд бүхнийг хийгээд ягаад эмгтээчүүд бүхнээс урьдчилсан сэргийлээд тэг гэр бүлээ сайхан авч явах, хатуу ухаан гаргах гэл ингээд заавал ягаад бүх одоо бүгдийн эмгтээ хүмүүс хийх ёстой юм бэ гэд ингээд уурлж байгаа эмгтээчүүд бас байдаг. Тэгтээ тэр нь бол эмгтээ хүн л тэгж хийх ёстой, эмгтээ хүн л тэгдэг ингээд гэсэн ойлголт бол биш. А эмэгтэйчүүд маань өөрөө ингэж имийг аягүй хургуулсан боддог. Тэгээд ингэж төлөвлөлдөг, тий, эрсдлийг аягүй тооцоолдог. Тэгээд юмд альва юмд ингэ сэтгэл хөдлөлөөрөө хаанддаг. Тэр зан чанар нь яалтчгүй бүх юм руу аягүй оролдог. Тэгээд дээрэс нь эмэгтэй хүн ч өөрөө ингэж юмыг ингэж нөгөө төгс төгөлдөр байлгах гад хичээдэг. Тэр бүр цуснд нь байж идэг, тий. Тэр байдлаасаа болоод яалтчгүй ингэ орчдог. Түүнээс биш эрчүүд ингээд муу болохоро тэгээд эмгтээчүүд сайн болохоро ингээд ийн гэсэн бас ойлголт биш. А тэгээд та хоёрын мань хувьд бол ингээд ботход ам эрхлийн талаас аа дээрээс нь цаагч бас өөрийнхөө зүгээс хэлэхэд яг энэ шалтгааныг яг тийм юмнаас болсон. За жишээлбэл дийлийнх нь бол энэ секси харилцаанаас одоо болж араш тавилт би байгаад байна. Эсвэл хүндлэл байхгүй болсон. Гэр бүлийн харилцаа хүрсэн халамжгүй байна. Эсвэл одоо нөхөр нь угаасаа удмын бараг эсвэл нөгөө бүр ингээд багын төрөлхийн одоо жоохон сетиг нүрч гэдэг юм уу тий. Яг ингээд янз янз шилжилтханы хүмүүс дотор бол бодож байгаа хэлтэй. Тэгэхээр та хоёрын маань хувьд энэ бүхний яг үндсэн энэ суурьшилтгаан нь яг хамгийн ярилцах ёстой зүйлүүд нь юу юм бэлээ? Юу гэж бодож чинь? Одоо цацагийн саналыг сонсъё. Би айгүйх ярьцсан. За. Тэгээд яриа тий. За. За. За яг хамгийн ойрын жишээ гэвэл эхлээд нэг жишээ ярьчих тийм ээ. Аха. Сая би урагшаа явахдаа нэг хоёр гэр бүлтэй явлаа. За. За тэгээд ерөнхийдөө бол дараагийн сэдвэр нь иймэрхүү юм яриндаа гэж би дотроо бодчоод тэгээд албаар нөгөө хоёр гэр бүлийнхаа нөхрүүдээс нь эхнэрүүдээс нь сэмхэн уулзаад асуулаа. Тэгээд ерөнхийдөө энэ хоёр дээр ч гэсэн ер нь урд нь ингээд би бас ингээд тодорхой хэмжээний ингээл хүн амтантай ярилцаал ингээд явж байхад олон жил болсон хосууд эрэгтэйчүүд нь эхнэрээсээ секси харилцаанаас нь залхаад араар тавьдаг байх гэсэн ойлголт байдаг байхгүй юу? Ер нь би ч гэсэн ер нь тийж боддог байсан. Тэгтэл нөгөө хоёр маань хоёлаа яа гэж хэлэх вэ? Хоёлаа айгу багаараа хорндоо суудсан 18 19-тэй суусан. Тэгээ ерөөсөө урд нь нөгөө бэлгийн харьцаанд ороог байж байгаа л анх нүхтэйгээ суудцаасан. За тэгээд баг 17 8 жил амьдэрцгээсэн байгаа байхгүй. Хүүхдүүд нь бүр том болцгоосан. Тэгээд тэр хоёрын ярьж байгаа нь юу вэ гэхээр бит хоёр одоо яг хоёул ээжлэн ярьж байгаа. Ер нь секси харилцаанаас бол залхаад байгаа юм аалахаа. Яг тэр чинь яг физиологийн жамаар угаасаа секси ингээл одоо эрэгтэй хүн чинь ойрлцоогоор за нэг 10 хоног секси харилцаа хийхгүй байл гэж бодоход цаанаасаа байгалийн хамжаамаар секси харилцаа хийх хүсэл гарч ирээд ингээ хажууд нэг нэрэн байвал яалцгүй ингээ секси харилцаанд орно. Тэрэнд нэг бүр айхтар уудаж янз бүр болсон юм бол байхгүй. А гол нь юу нөлөөлөд энэ гэсэн чинь харилцаа гэж хэлж байгаа байхгүй надаа. Тэгээ харилцаа нь яг яаж нөлөөлөд энэ гэсэн чинь яг ингээл олон жил өнгөрөх тусам хүүхд гарах тусам эмгтээчүүд маань анх ингээл яг эрэх таних найланхаа ингээл айл байдаг чадхаараа нөгөө нөхртөө найз залуудаа таалагдах гал тий харьцдаг байснаа явцын дунд өөрснөө ингээл бүр үглээ яншаа за тэгэл нэг тийм эрэх дарах хэдлээл за яг өөртөө хороо байлах гал хэм үү да тэгэл одоо жоохон тийм дарангуулсан харьцаатай ингээд нэг тийм өөрийнх нь боол шигч гэх юм уу одоо яг тэгж нөгөө ярьж юм болохоор яг ямар үгээр илэрхийлэх юм хэдэхгүй байгаа шүү дээ. Ерөнхийдөө нэг тиймэрхүү харьцдаг. Тэгээд яг ингээд үндэ бид нар жишээлбэл нэг залгуул гэж явах. Яг үндэ ингээд хоол идэл гэртээ хоол идэл сууж байхад л одоо нэг орны артт те урдтаа хоол тавиулаад нэг гэрээ эзэн шиг эрэх таах хэдлээд ам шиг мөртлөө. Яг ингийн өдрөдтмийн жижиг шажиг бүх юм дээр ингээл эмэгтэйчүүд л ингээл санхүүгөө зарцуулаад тэг инг уцаар арай л одоо тэг инг гэж ерөөсөө дандаа захирамж өгөөл нөгөөдхийн жоохон бийлүүлэхгүй бол орой эрэнгүүт уурлаа уурч уцаарлаа хялбар захиг хийгээл ерөөсөө
Тэгээ энэ нөгөө удаа тахаар явганда ингээд бүр харьцаас дургуун үрээд. Тэгээ нөгөө хорхоо чи ингээд нэг биед нь үрэхээр нэг ятардсан шүү дээ. Өөрийгөө хамгаалсан рефлекс. Яг тэр рефлексээ үзүүлээс анх тэгээ нөгөө хоёр ихнэр нь болохоор тэгж ярьж байгаа байхгүй. Анх ийм байгаагүй. Анх эсвэл жоохон сайхан ажилтай байсан. Одоо ерөөсөөр бүр наад чиг мөн хүн байхгүй болсон гэх нөгөө ингэж яриад байгаа байхгүй. Тэгээ нөгөө ингээд өөрснөө анханасаа тэгж харьцаар байгаад нөгөө нөхрүүд нь бүр одоо бүр ингээд харахаас дургуун үрээд шүү. Тэгээд тэгэхээр ер нь бол харилцаа бол хамгийн чухал юм байна гэж би бол яг одоо нэг хит хоног юм нь бол яг эцсийн байдлаар бол тийм ч үнчээд байгаа юм. Тэгэл өшөө нэмэх юм бол ер нь бол зөндөө юмнууд байгаа л да. Харилцаанаас гадна бас хоорондоо хол байгаа дээр бас араар тавих эрсдэл өндөр болж юм. За тэгэл эмэгтэйчүүд ингээд хит ойрхон бас гэр бүл төлөвлөлт айгүй чухал аа миний бодлоор. Хит ингээд ойрхон олон хүүхд гаргаад тэгээд ажил төрлөөсөө хийхгүй тэгээд ойрхон хүүхдүүд таараа гэртээ өөртөө анхаарал тавихгүй байгаад байл бас эрэгтэй хүний хувьд бас сонирхолгүй болоод хэлсэн. Тэгээ нэг бол хит их ажил хийдэг бизнесмен хүүхдүүд байна. Эсвэл бүр тийм амар төрийн албаны дарга марга хийдэг. Хит ажилдаа төвлөрөөд эмэгтэй хүний зан характер бүх юмаа мартаад гэр бүлээ мартцсан тийм хүмүүс байна. Тхиим бол бас эрчүүд нараар тавих магадлал өндөр болоо очиж байгаа. Дээрээс нь миний хувьд бас хамгийн гол чухал юм бол сексийн амьдрал бол айгүй чухал гэж би боддог. Яа тэгэхээр бид нар бол заа ингээд төрлөө за дунджаар нэг 60 70 наслаад өнгөрч ийн. За дунджаар ингээд хүмүүс маа нэг 18 19 дэ бэлгийн хацаанд оролцож шиг байна яг одоогоор бол. Тэгэхэд дор хаяж нэг 50 мая хүртэл бэлгийн хацаанд орно сте. Тэгэхээр дор хаяж нэг 30 40 жилийн амьдрал яваад байгаа байхгүй тустаа. Тэр яг энэ бэлгийн амьдрал буюу одоо энэ сексийн амьдралыг одоо тэр яг нөгөө нэг энэ хоёр холсын хувьд бас нэг чухал амьдрал гэж үзээд тэрэн дэс өөрсдийгөө одоо сайжруулах, суралцах тий төрүүний нөгөө энэ хний үйлстэй яриадсан нөгөө дав хятадуудын нөгөө хэрэгэлдэг арга яриад байгаа штэ. Тэр би бас ном омын уншижсэн. Тэр чинь бас нөгөө нэг давгийн бас арга гэж ярьдаг байхгүй юу? Эхтэй хүмүүс болохоор ойлгохдоо 50 гэдэг нь маань өөрсдөө яг одоо нэг үрийн шингэнээ цацхыг 50 гэж ойлгоод байдаг. Гэтэл 50 гэдэг нь нэг үрийн шингэн цацхгүйгээр тэрнээс цааш өршөө айгуу тийм өндөр түвшин юмнууд байдаг юм байна л да. Тэгээд тэр арга маань хүрэлт хамтаа суралцаад тэгээд одоо ингээд секси амьдралдаа хүртэл ингээд урд хойноо ороод авахгүй хашаа нэг зэрэг хоёлаа ингээд бэлгийн хайрцансаа таашаалалч чаддаг ингээд байгаа дээвс. Хинч секси амьдралаасаа уйтахгүй хизээч залахгүй хоёлаа сонирхолтой ингэж байх боломжтой гэмшлэнгээр ингэж ойлгож юм. За тэгээд өшөө чинь а дээрэс нь бас нэг юм байна. А хит ингээ гэр бүлийнхээ амьдрал төвлөрөөд үр хүүхдүүд дээрээ төвлөрөөд хосын цаг гэж юу байхгүй болчихж байна хүмүүс. Анх бол хоёлаа кино үзэн гадуур гарна ресторанд орно гэдэг юм уу. А яа гэр бүлийн амьдрал зохиогоод ирэхээр гэр бүлийн цаг гэдэг юм дээр аюух цаг гаргаад байгаа мөртлөө тэр нөгөө хүүхдүүдтэйгээ аав ээж хүүхэд гэсэн цаг гаргаад байгаа байхгүй юу. Хамтдаа салхинд гарах, хамтдаа хоолнд орох мөртлөө яг хоёулахна зөвхөн хосууд хоёр биенийг хайлах цаг аягүй ховор болчихж байгаа байхгүй. Тэгээд тэрэн дээр манай эрчүүд маань ялангуяа эмэгтэйчүүд чинь тэгэл эрэгтэйчүүдээ болзоонд өрхө хүлээгээл гордос суучд нь штэ ингээд хизээ намааг өрөх бол гэж. Тэгээд манай эрчүүд одоо сонс жоо болов яаж байгаа сонс. Бас санаачлагтай бас болох яаж нэг удаа тий. Санаачлагтайгаар бас нэг болзоонд өрмээр л штэ. Мм. Энэ бас нэг юм юмнууд байна. Аха. За, ойлт маань юу гэж бодож байна? Баярлалаа засагч. Аха. Олон шалтгаан байна л да. Тийм, тийм олон шалтгаан байна. Яхаа яг нөгөө гэр бүлээс гадуур харилцаа үүсгэхэд хэзээ эхэлсэн бэ? Яагаад үүссэн бэ гэдэг айгуу чухал асуулт байдаг л да. Аха. Тэр тал дээр төрөөд өө хэл хязгаар ярья гэдэг ингээд өнгөрсөн шүү дээ. Тэрийг л өөрсөлж ярих гад байсан л та. Тэр маань юу яг гэхэлэр манайхны хувьд бас нэг ийм байдал ажиглагддаг. Одоо ингээд эхнэр нь гэтээ ингээд хүүхдүүдээ хараад байж байхдаа ч юм уу те ажиллаа яагаад ажил гэр хүүхэд гэл ингээд явна. Зарим нь хүүхдүүдээ л хараад гэртээ байна. Тэ яг энэ байдал нь ингээд удаа үргэлжлээд тэгээд нэг найз нөхдөд уулзахдаа ч юм уу эсвэл ажлын хамт олонтойгоо гарахтаа ингээд маш гоё дээрээ ингээд тавиад гэх юм уу те сайхан гоё болоод ингээд гараа явдаг юм байна л да. Аа кисэг хэрнээсээ нөхдөдөө гадуур гарахтаа болохоор яадаг вэ гэхлээр нөгөө нөхрөн чи яарвал нь тэгэл өөрөө ч гэсэн нэг тийм ач холбогдол өгөхгүй тэгэл ингээд
бараг л нэр сексигэл гэдэг юм уу эсвэл нэг өмссөн хувцтайгаа ингээл нүрээч бараг бутахгүй ингээл гараал явдаг нэг ийм байдал аягүй хажиглагддаг. Тэгээд тэн дээрээс юу хэлэх гээд байна вэ гэхэлэр ер нь бол хинт бид нэр сайхан харагдах хэвээр байх гэдгийг аягүй сайн бодох хэрэгтэй. Тэгээд нөгөө ягаад ингээд гэр бүлээс гадуур харилцаа үүсээд юм гэхэлэр нэг хариулт нь болохоор юу байдаг? Өөрийн үнэлэмжийг дээшлүүлэхийн тулд тий хин нэгэнд үнэлэгдэхийн тулд үнэлэгдэж байгаа өдрхийн тулд одоо гэр бүлээс гадуур харилцаа үүсгэж яана л та. Тэгээд тэр нь энэ дээр яаж үүсдэг вэ гэхэлэр ингээд нөгөө нөхрийнхөө хажууд болохоор ингээд ерөөсөө гойдаггүй эмэгтэй чинь найз нөхдөдтэйгээ уулзахтаа өөр хүмүүстэй уулзахтаа гоё яхаар тэр гоё эмэгтэйг хүн болгох гоё гэж харна шүү дээ. Эмэгтэй хүн ч гэсэн гоё л гэж харна шүү дээ. Тэгээд ингээд дандаа тийм байх юм шиг л магадгүй тухайн үеийн сэтгэлдлэрээ ингээд би бинийгаа хүлээж аваа. Тэгээд тэр сайхан эмэгтэйг хүмүүс мэдээж хүндлэн ингээд сайхан харилцсан тий ярэ үсгэн тий ингээд хин нэгэнд ингээд тоогдж байгаагаа мэдрэх тэр мэдрэмж бол угаасаа маш гоё байдаг тий гэтэл тэр мэдрэмжийг нөхрөөсөө биш өөр хүнээс авахлаар хөөх би гэд ингээд нөгөө өөрийнхөө үнэлэмжийг мэдэрч эхэлдэг юм байна л да. Тий ингээд хин нэгнэр үнэлэгдэж байгаа тэр байдал нь таалагдаад тэгээд манай ингээд энэ харилцаа биш болсон юм байна гэдгийг угаасаа л ингээд мэдээд явж байсан. Магадгүй тэрнтэй баг зэрэг сэтгэл дундуур байгаа л тэр нь гайгүй болоод дундуур олоод ингээд явж байгаад гинт нэг дундуур нь тийм харилцаа ороод ирэнгүүт нэг тийм сайхан мэдрэмж төрөөд. Тэгээ ингээд ер нь бол дандаа тэр хүн тийм байх юм шиг одоо байдлаар ингээд эргэлт хийчдэг юм байна л да. Эмэгтэйчүүд давтах та. Гэхдээ яг үнэндээ болоод одоо зөвлөгөөний явцад ингээд бити салаач гэж угаадахад салчаад өөр хүнтэй суучаад тэгээ эргээд нөгөө хүн нь тээ мэдээж төрөөс нь баг заримдаа ингээд долоондор болсон тохиолдол үүсдэг байхгүй юу. Нэг удаагийн тийм кейс байв. Тэгээд ингээд өөд бас жишээнүүдийг ингээд харахад бас тийм байдаг. Тэгэхээр нөгөө анх байгаш гэ тэр хүн дандаа тийм байхгүй яг хамтарч амьдраад эхлэхэд тийм байна гэдгийг их ихтэй хүмүүс тооцоолдоггүй ч гэдэг. Эсвэл эртээ тэр хүн нөхрөөсөө салахгүй гэдгийгэ мэдсээр ээжж өөрийгөө тэм сэтгэлийн дарамтанд оруулах одоо үндс нь яг эндээс эхэлдэг. Тэгэхээр нөгөө альва юм үндс гэдэг бол айгуу чухал. Одоо зэрлэгийн хүртэл тэр ингээд дээрэс нь зулаах юм бол дахиад урах чинь үнсээр наваа тайчих юм бол харин ахиж ургадаггүй шүү дээ. Тэг яг тэрнтэй адилхан тэр үндс рүү л очих хэрэгтэй гэдэг. Тэгэхээр би нөхрийнхөө хайжууд би яаж авч авдаг вэ гэдгийг харах нь айгүй чухал болчихж байгаа энэ дээрээс харахад. Тэгээд залуучуудын хувьд магадгүй тэгээд нөгөө эмэгтэй маань ингээд ийм сайхан өгөө гаргацсан ч юм уу тий эсвэл одоо юу гэдгийг зарим эмэгтэйчүүдийн хувьд ингээд олон нийтийн уулзалтанд очихдоо маш гоёж болно. Гэхдээ ингээд хүний анхаарал татхуйц зарах уцсан байдал бол жоохон буруу юм шиг надад санагддаг. Тий. Одоо ингээд гадны жишгийг харахад үдшийн даашинз гэхлээрээ нуруул гарсан байхаас биш бүхэн гарсан байдаг бол аахгүй юу тий. Тэр шиг ингээд ийм гоёхороо хитрхи ингээд гоёх тий хитрхи өөрийнхөө одоо чухал хэсгийг ил гаргахч гэдэг юм уу энэ байдлаас нь болоод хин нэгэн залуу тэр хүн татагдах тий. Тэгээд өөрөө тэрийгээ мэдхгүйгээр одоо буруутай үйлдэлийг хийгээ явж байгаа заримдаа. Тэнийг анхаарал татах тийм үгүй яг тэр байдлаа нөхөртөө л байн харуулж явах хэрэгтэй юм шиг тийм нөхөртөөгөө болцохтой ч юм уу тийм заавал нөхрөөс тэр болцох санаачлагыг гараасаа гэж үсэх бас жоохон дэмий биш санагддаг. Анхнаасаа тэр санаачлагтай байхыг сураагүй явсараагаад 20-д гараад хөтлөө суугаад бараг суусан байна ч гэсэн санаачлаг гаргаагүй хүн одоо гин санаачлаг гаргана гэдэг бол айгүй хэцүү зүйл байхгүй юу тэр чинь дадал зуршил болоогүй учраас тэгэхээр санаачлаг гаргаж байгаадаа гомдлохгүйгээр санаачлагыг гаргаад харин нөхрийгөө өөрөөгээ ингээд санаачилсан юм шиг тий тэрээр нь ингээд өөрт нь мэдрүүлнэ гэдэг бол а тэр хүний санаачлах дараагийн удаа санаачлаг гаргахад үнцэн бас тавьж өгч байгаа байхгүй юу. А залуучуудын хувьд болохоор бас яг яагаад ингээд нөгөө гэр бүлээс гадуур харилцааг үүсгэж эхэлдэг вэ гэхлээр эхнэртэйгээ ингээд ярилцаад юу гэсэн ойлгохгүй юм байна л та. Тэгээд яриагаа яаж эхлэхээ мэдэхгүй эхлүүлчээд яаж өргөжлүүлэх юм гэдэггүй тэгээ ингээд эхнэрийнхээ уурлан гот нь эргэжтэй үчи юм буруутгахыг бид нар хийх дургүй байдгийг юм байна л та. Тэгээ ингээд хэр нь уурлаад ингээд буруутгаад ч юм уу тэ нөгөө эхнэр чинь ингээд айвуух гомдсон олон жил гомдсон баг гомдлоо тэгээ явж байдаг. Тэгээ ингээд уурлахаараа өөрийн мэдлэггүй нөгөө тэр бүх зүйлээ чухал сэдвээ ярихгүй нэг сэдвээ ярихгүй ингээд гомдож явсан баг бүх юм ба ингээд дэлгэл ярьдаг юм байна л та. Тэгэхээр эргэжтэй хүнд ямар мэдрэмж төрдөг вэ гэхээр би арчаагүй юм байна. Би суулд ороо юм байна.
бараг ингэж хар салцсан дээр юм биш үү? Эсвэл намайг үнэлэхгүй байгаа энэ эмэгтэй одоо би ингээ үнэлүүлэх гээд яах юм гээд дотроо бодно. Гэснээ миний өөр хүүхэд байна, миний амьдрал байна, олон жил те ингээд зарцуулсан одоо тэр хөдлөмөр энэ гэр бүл шингэсэн байгаа шүү дээ. Тэгээд дээрэс нь дандаа муухай байгаагүй мэдээж сайхан дурсамжууд гэр бүл байсан. Тэгээд энэ болгоноос энэ болгон чинь мэдээж хүний өөхөнд өөрт нь үнцэнтэй шүү дээ. Тэгээд яг энэсээ мэдээж шууд салаа явчих чадахгүй. Тэгээд ингээ ойлголцохгүй байгаасаа болоод нэг яриа үсгэнэ, нэг эмэгтэйтэй яриа үсгэнэ, тэ байгийн хамт юм уу? Эсвэл одоо ажлын газрын замаагүй шинээр танилцах юм гэж болно. Тэр эмэгтэйтэй яриа үсгээд ярьсан чинь тэр эмэгтэй өөрийг нь агуулж ойлгож, сонсож, ярьсан болгоны дэмжиж. Нөгөө шинэ харилцаа. Тэгээ шинэ харилцаа бол шинэ ахандаа тийм л тий. Гадаал гоё сайхан юм шиг харагдсан яг үнэн тий. Тэгээд эхлэр нөхрөөс ч гэсэн тий эхэндээ би биендээ нөгөө муугаа харуулахгүй их л гоё сайхнаараа байсан. Тэгээд сүулт нь хуртагдсан юм шиг мэдрэмжтэй. Тэгээд би биендээ хордогдсон юм шиг мэдрэмжтэй болсон л явж байдаг шүү дээ тий. Тэр бол бүхэл харилцаанд байдаг зүйл. Ахандаа хүн угаасаа сайхан сайхнаараа л байна. Тэгээд яг ингээ ярилцаад ирэхлээр эмгтээд нь ч тэр хин нэгтэй ингээ ярилцаад өөрийг нь ойлгоод хүндлээд байгаа юм шиг санагдахаар ингээд тэрэндээ татагддаг юм байна л та. Тэгээд яг тэр хүндлүүлж байгаа мэдрэмжэнд аяндаа ингээд хайрч юм шиг санагдаж эхэлдэг. Гэтэл тэр яг үнэндээ хайр биш гэдгийг аягуулсаа ойлгох хэрэгтэй байдаг. Би энэ сэтгэлийн уудалч юм үнэхээр сайхан байна. Ингээл болоо гэд яг ингээд зогсож чаддаг байх хэрэгтэй байдаг. Тэгээ ихэвчлэн яг энэ нөгөө түрүүн цацаа бас ярьжсэн шүү дээ. Харилцаа болохгүй байна гэд ярьжсэн. Тэгэхээр яг энэ нөгөө харилцаанаас авсан шарх нь эргээд хин нэг юм тэгээ өөр харилцааг үүсгэх нөхцөлийг би болгох гэнэ үнэн. Гэхдээ хин нэгтэй ярилцаж сэтгэлээ уудлаад гой сайхан байсан бол тэгээл болоо. А дараагийн удаа ярилцаж болно. А гэхдээ тэгээл болоо. Тэгээ яг нөгөө хаана очиод зогсох вэ гэдгийг хүн өөрөө өөртөө ихэд бодцсон байх нь айгүй чухал байдаг. Тэрийг бодоагүйгээс болоод нөгөө хүнтэйгээ ярилцаж суужсэн чинь нөгөө хүн нь магадгүй гоё дээр нь гараа тавлаа. Эсвэл уйсан чинь тэврээд ингээд уйллаа тий. За магадгүй ярилцажсэн чинь гэнт ингээд үсмээр санагдлаач гэдэг юм уу тий. А тийм нөхцөл байдлыг гэрүүстэй ингээд урчилж хүн боддггүй юм байна л да. Тэгээ яг ингээд тийм нөхцөл байдлаас урчлаж бодоогүйгээс болоод тиймэрхүү нөхцөл байдлаас өөрийгөө гаргаж чадахгүй нөгөө нөхцөл байдалтай автчихдаг юм байна. За тэгээд яг ингээд ихний харилцаа болоод ингээд үүслээ. Тэгээ ингээд үүсээд байж байтал мэдээж хоёр хойлонд нь магадгүй нөгөө хоёр хүн маань хойлоо гэр бүлтэй хүн байж болно шүү дээ. Тэгээс таа нэг үнтэй ч хүн байж болно тий. Тэгээ ингээд харилцаа үүсээд эргээд нөгөө хоёр маань ингээд айгу буруутай мэдрэмж мэдээж мэдэрнэ. Тэгээ эмэгтэйчүүдийн хувьд бол дахиад ингэ ер нь уулзахгүй байгуу хичээдэг. Тэгээ ер нь уулзахгүй байж чаддаг ч юм уу тий байдаг. Бүр ихэд өөрийгөө буруутгаад ингэ нөхрийнхөө өмнө гинтээ юм шиг царайлаад царайлаад гинтээ юм шиг ингэ санагтаад бүр ингэ бүх алдаа дутагдлыг өвчиж амдрий гэж бүр ингэ шийдвэр гаргаад ч юм уу тий ингэ бүр ингэ буруу ирэхэд бас ингэ явчих таалтай. Одоо тэр чинь төхөрлөгөө эргэж байгаа зүг боловч ингэ сэтгэлгээ нь буруу болоо явчихдаг байхгүй энэсээ болоод. Тэгээд эрчүүдийн хувьд болохоор яадаг вэ гэхэлэр ингээд яг ингээд анхны бэлгийн харьцаанд орсод дараа тэр хүнд өртөө юм шиг санагдаж эхэлдэг гинэ. А одоо их нэртэй юу? Биш биш. Одоо тэр нөгөө хоёрын бэлгийн харьцаанд орсон. Аа за. Эхтэй тий. За. Тэгээд ингээд тэр өөрөө одоо жишээ нь ингээд тэр яг эрттэй хүмүүс ингээд тэр харьцаанаас буцаж чаддаггүй вэ гэхэлэр ингээд тэр хүнийг одоо ингээд би орхоо явчих юм бол одоо энэ хүн одоо завандаа шаналандаа одоо яанаа гэл ингээд бодоод идэг гинэ. Тэгээд ингээд өртөө юм шиг санагдаад магадгүй тэр хүнд ингээд сахуугийн байдлаар туслах ч юм уу те ойр зургийн юмд нь явж өгөх туслах гих мэтлэнгээр ингээд амьдралд нь оролцоод эхэлдэг юм байна л да. Тэгээд энэ байдал нь ерөнхийдөө ингээд жоохон даамжраад ирэх юм бол бүр ингээд хоёр биенээсээ ингээд салж чадахгүй нэрэл би биенд хайртай юм шиг мэдрэмжийг улам билүүгээр нэмэгдүүлж эхэлдэг. Тэгээ ер нь бол нөгөө эндээс яаж гарах вэ гэдгээс эхлэх гэж ярихаасаа илүүтэйгээр урьдчилсан сэргийлэх магадгүй яг ийм харилцаа үүссэн явж байгаа бол яах вэ гэдгийг ярих зүг байх гэж одоо биднийг яриад байна л. Зүг зүг. Тэгээд тэгэхээр яг энэ тохиолдолд яах вэ гэж тий. Та нэг хүнтэй өөр харилцаа үүсгээд одоо нийгэмд энэ бол ингээд нийтлэг үүсгэл болсон байна. Бага юм байна гэхлээр бараг 10 тутмын хэдтэн байдвэ гэдэг ингээд би тоо хэлмэргүй л юм л та. Тэгэхээр
яг та хэрвээ сонсож байгаа хүн тий хэрвээ нэг сонсож байгаа бол тэгвэл одоо яах вэ гэдэг зүйл тий харилцааг сайжруулах боломж ямагт байдаг аргыг олох юм бол ивэ нь олох юм бол яг тухайсан хүнтэйгээ ингээд тухайсан нөхцөл одоо тэр асуудлыг нь сонсоод ингээд шийдэх боломж бол угаасаа байдаг та харин яг эдэн байдлаасаа болох нь айгүй чухал байдаг. Зүрх сэтгэлийг яг нэг чигтэй болох нь айгүй чухал байдаг. Хоёрдсан тийм зүрх сэтгэлтэйгээр хүн ерөөсө зөв шийдвэрээ гаргаж чаддаггүй. Дээрэс нь амьдралын бүтэмж нь маш ихээр буурдаг, тий? Санаа зовлт, түгшүүр, айдас, ичхөөртөр байдалч гэдэг юм уу ингээд дандаа нэг тийм хэцүү мэдрэмжүүдийг мэдэрч амьдрах нь айгүй хэцүү шүү дээ. Тэгэхээр ерөөсөө л ирээдүйнхээ хоёр биенийхээ сайн сайхны төлөө яг одоо л зогсоол гэж хэлмээр байдаг. Тэгээ яг одоо зогсохдоо зогсож чадахгүй. Яагад гэвэл тэр хүн чинь сэтгэлийн хуваалцаад хэдэн сар явцсан, хэдэн жил явчихсан байж байдаг. Тэгвэл намайг ойлгох өөр хүн байхгүй би яах вэ гэдээ нөгөө хүний нөгөө амин хуваах хэчээсээ үтлэн дахиад ингээ гараад ирнэ. Гэтэ ирээдүйнхээ сайн сайхны төлөө яг одоо зогсоох хэрэгтэй. Тэгээд мессежээр ярьж, тэр утсаарч, тэр тэгээ ямар ч боломжоор ерөөсө холбогдох боломжгүй болгох л хэрэгтэй. Хин нэгэн тэгж шийдвэр гаргах айгүй чухал гэдэг. Тэгээд ямар нэгэн байдлаар холбоотой байх юм бол эргэл очиод нэлцдэг. Тийм ч салбаагүй л ямар ч холбоо үүсэх боломжгүй гэрэл энэ харилцааг шууд зогсоох шийдвэр нь хамгийн анхны алхам байдаг. Тэгээд дараад нь гэр бүлийнхээ харилцааг тэгвэл эргээд яаж сайжруулах вэ гэдгээр анхаарахсаа тий. За тэгээд энэ бүхнийг ингээд сонсоод ингээд яахлаар ерөнхийдөө бол эмэгтэйчүүд бид нар бас нэг мэдээ тавтахад илүүдгүй хамгийн чухал зүйл нь юм байна л да. Сайн ингээд сонсож яхад ир нөхрөө найз залуугаа маш сайн ойлгох хэрэгтэй юм байна. Хүндлэх хэрэгтэй юм байна. Дээрэс нь секси харилцаанд анхаарах хэрэгтэй юм байна. Энэ гурван зүйлийг маш сайн ингээ анхаарах юм бол нөгөө залуу маань эхнэрээсээ найз өхнөөсөө тэр мэдрэмжийг хангалттай авч чадчих юм бол заавал нэг хоёр дахь гурав дахь хүнээс авах гад тэр хүн рүү өлөв талв гэж яваад авахгүй нэ штэ. А нөө эхнэртэй найз өхөнтэй хүлэн зөвшөөрөгдөж хүндлүүлж ойлгуулж чадахгүй байгаа хүн өөр нэг хүнд хүндлүүлэх ч юм уу ойлгуулах ч юм уу тэг юм бол тэрнээ лугаал ер нь татагдаад гүгээд ах нь вэ наа л гэдгийг манай сонсогчид бас маш сайн ойлгож байгаа. Тэгээд дээрэс нь бас хүмүүс хүндлэн гэхлээр зүгээр сайн ингээд нөгөө эрэгтэйгээ бүр ингээд айгүй хүндлээл тэ ингээд арай нэг өөр өнцгөр бас харж яаж магадгүй. Миний хувьд би яг зөв өөр хаал юугаар ярьж байгаа шээ за. Хүндлэн гэхлээр миний л ойлгож байгаагаар би ингэж бодоод байгаа. Эрэгтэй хүнд шийдвэр гарах эрхийг дандаа өгөөд байх л ёстой юм болов уу гэж би ойлгоод байгаа. Тэгээс хүндлээ гэл та энэ дээр сууну эсвэл эрэг хүн та тийшээ энтергээл нөгөө хоолны дээж мэж гэд за мэдээж тэр нь хүндлэх гэхтээ нэг ямарваа нэг гэр бүлийн асуудлаа юм болгоныхаа шийдвэрийг жижиг том гэлтгүү эргэтэйтэй дандаа за яах вэ чийл шийдэж чадна чийл юу гэдэг энэ шийдвэр гаргах эрхийг өгөө дэвэл эргэтэй хүн тэр гэр бүлд айгүй их байр суурьтай гэдгээ ойлгох юм болов гэж асуудаад байгаа. А дээрэс нь эмэгтэй хүн өөрөө эргэтэй хүнтэй маш сайн ярилцгаас гадна эмэгтэй ч өөртөө хамгийн их ярддаг нь. Тэгэхээр ярин а зөрүүлээд эргэтэйгээ маш сайн сонсож ойлгож дондуур нь апапап гэлгүүгээр л эргэтэйгийнхаа яг юу хүсэж байгаа яг юу хийхийг хүсэж байгаа юу мөрөөдөд байгаа ажил дээр нь ямар проблем байгаа найс нөхдний яасан ийсин тэр болгоныг элдвэн янзын коментгүүгээр л зүгээр дуугаар сонсож чадаад ойлгож байх юм бол эрэгтэй хүн эхнэртэй л энэ бүхнээ ярих гэж яардаг, ажлаа тараал эхнэртэйгээ л энэ бүхнээ хуваалцах гэж хүсдэг ч юм уу те. Өөр нэг эмэгтэйд ярих, баг 2 3 дахь ярих сонирхол төрөхгүй. Тий. Тэгээд эмэгтэйчүүд мань болохоо манай Монгол эмэгтэйчүүдэд анзаараад халамж нь их хэрнээсээ ойлгож, сонсох, хүндлэлж, шийдвэрийг гаргаулах дээр жоохон дутмаг юм болов гэж бодсод те. Халамжлаад байгаа. Маш сайн халамжлаад, хувц нэрийн угаагаар хоол ундын хийгээл, халамжлалтыг бол маш сайн дээзэргээр баг өөр оронд байхгүйгээр хийж байгаа ах тий. Монголын баг халамжлал бол маш хангалттай сайн байх гэж би бодож байна. Харин халамжаас ч илүү хамгийн чухал ойлгох ёстой нөхрөө. Тэгжиж нөхөр нь найз залуу нь тэр хүн рүү бүр тэмүүлээл дахиж өөрийгөө дахин дахин ойлгуулж юмаа ярихыг хүсэж ингэж тэмүүлнэ гэдэг ч хамгийн чухал шүү дээ. А дээрэс нь хүндэл шийдвэрийн гарах хамгийн чухал. За одоо ингэж нөгөө нэг бас сүлийн нэгт миний одоо ойлгоод байгаа чухал юм нь секс амьдрал. За хичнээн сайхан байгаа ойлголт хүндлээд байгаа ч гэсэн нөгөө л яг байх байдгаараа нөгөө л
бараг тоглоомчгүй анх танилцахад ямар байдалтай яадаг байсан нь яг л хэвэндээ ч юм уу тий. Өөрөө тэрэн дээр ахиц дэвшил шинжилэлтийг ч юм уу илүү шинэ мэдрэмжийг нөхртөө өгөх хичээх ч юм уу тийм юм байхгүй ингээ байх юм бол нөгөө эрэгтэйчүүд чинь залуучууд чинь бас өөр юм сонирхож таарах нь шүү дээ. Өөр мэдрэмж одоо илүү кафех ч юм уу. Тэгэхээр бас эмэгтэйчүүд бас жоохон бид нар маань одоо гадны эмэгтэйчүүд гэж яриад байхгүй би ч бас яг хувьтаа өөртөө секси амьдрал дээр бас анхаарах зайшгүй өстой юм байна гэж сая та хоёрынхаа ярианы дундаас ингэж ойлголоо. За би ийм бол ойлголттой байна зөвөө бро ёо. За тэгвэл одоо За баярлалаа. Тэгэнгүүт одоо нөгөө ерөнхий бол ингээд проблемын гол ингээд нэг хідэн юмнууд хідүүлээ бол ингээд яриад байгаа ш тий. Инээс цаашаа зөндөө өөрчлөлт хам бол байгаа. Тэгэд өнөөдрийн подкаст нэр бол энэ бүхнийг тоочж ингээд ярих гэхлээр цаг минут манд сүрэлцэхгүй учраас би тэгэд яг гол зүйл болсон хэд юм яа барьж аваад одоо тэгвэл энийг яаж шийдэх вэ гэдэг дээр сайн манаа сэтгэл зүйч үйлстэй маань ярьснаар өөртөө зөрөгтэй шийдвэр гарах хэрэгтэй. А дээрэс нь бас өөртөө энэ холбоо сүлбэгээ зөрөгтэйгээр ингээд таслаа тэрэндээ үнэнч тууштайгаар байгаад нийгмээс харилцаагаа дуусгах хэрэгтэй. Ингээд босгосон харилцаагаа ингээд амархан нурааж болохгүй гэдэг талаар ирсэн. А энэ дээр бас би нэг юм нэмж хэлмээр санагдаад байгаа хгүй. Тэр нь болохоор гэр бүл заавал гэр бүл шээ хосууд ер нь та хинэгнтэй хос болж л байгаа бол хамтдаа мөрөөдөөд хамтдаа зориг тавиад хамтдаа ямар нэгэн зүйлийг бүтээгээд тэр бүтээл дотор нь өөр хөөхөд байж болж гээ. Бүтээл дотор нь эд хөрөнгө байж болж гээ. Хамтын ажил байж болж гээ. Ямар нэг дундаас гарах нэг тийм бүтээлтэй байх юм бол эргээ тэр бүтээсэн тэр их хөдөлмөр, тэр цаг хугацаа, тэр их сэтгэл зүрэхэ зориулсан юм яа хүн тэр болгоо амархан хайж явахгүй ах гэж би бол бодоод байгаа аахгүй юу? Тэгэхээр хамтдаа ингээд одоо зөвхөн ганцхан одоо хүүхдтэй болоод хүүхдтэй болохоор салчихгүй энэ гэсэн бол ойлголт бол биш үү. Миний яг бодоод байгаа бол хамтдаа ингээд юм болгоныг хамтдаа төлөвлөөд, хамтдаа мөрөөдөөд, хамтдаа ингээд гэр бүлийн үнэт зүйлээ нэмэх тусам гэр бүлийн үнэтэй зинтэй зүйл нь өсөх тусам тэр гэр бүл гадуур харилцаа, салаад явах тэр зүйлүүд нь ингээд багасх юм болов. А тэр үнэт зүйлийг хамт биш аль нэгэн жоохон давуугаар бүрдүүлээд, жишээлбэл нөхөр нь илүү их цалинтай байгаад нөхөр нь тэр гэр бүлийн орох орон бүх юм шийдэл те. А эсвэл эхнэр нь одоо бүх юмыг ганцаараа шийддэг, нөхөр нь авчраал мөнгө өгчдөг. За эсвэл одоо мөнгнөөс босоод бүх харилцааг эхнэр илүү давмгаалж шийдээд ч юм уу. Эхнэр ингээ хариуцаад ирэхлээр хин нэг нь жоохон илүү ингээд шийдвэрийг илүү одоо энэ удирдлагыг гартаа аваад ирэхлээрэл тэр хүн нь хайж явах чадвартай зүрх зөрөгт олчдох шиг байгаа юм. Миний одоо хараад байгаагаар. Оо энэ угаасаа энтэй энэгүү би чадах юм чинь. Энтэй энэгүү бүх юм болох юм чинь хайчаад амьсна одоо санагдаад байгаа байхгүй юу? За мэдхгүй би бол ингэж бодоод байна. За та хоёр мэн юу гэж бодчих вэ? Хамтдаа гэдэг бол маш зөвлөдөө. Тэгээд судалгаагаар яг адилхан сонирхолтой хосууд ер нь бол салдаггүй. Тэгэд илүү амьдрал нь одоо тийм баяр хөөртэй одоо сайхан дурсамж ихтэй байдаг гэдэг тийм судалгаа байдаг. Тэгэхээр энэ дээр бас зөвлөд хэлэхэд залуусууд маань залууч гэлтгүй ер нь биенийхээ яг тэр сонирхол хоббиг дэмжих хамтдаа түүнд дурлах гэдэг бол бас айгүй чухал үзүүлэлт үүдэг. Нэг тийм ингээд сонсох чухал биш юм шиг хэрнээсээ үнээр чухал. Жишээ нь би одоо ингээд нөхөртөөгөө суугаад маа нөхөр чинь дандаа тийм экшн кино үзсэн, эсвэл аим шиг кино үзсэн. А би болохоор романтик кинонд дуртай. Эсвэл тийм зөгнөлт кино, шинжлэх ухааны кинонд илүү дуртай. Тэгээд маа нөхөр болохоор тэр кино хизээч сонирхгүй ба би нөхрийнхөө кино хизээч сонирхгүй тийм байдаг байлаа. Тэгээд эхтэй хүмүүс ч угаасаа кино үзэх их дуртай байдаг штэ. Тэг ер нь бол би маш их кино үздэг болсон. За нөхөр маань бас янз бүрийн тийм хоолны амтлага их дуртай. Энд тиймд одоо ямар хоолны газар нэгдсэн байна, тийм ямар ресторан нэгдсэн байна, ямар хоол гэртээ бас янз бүрийн хоол хийж дуршиж үзэх ч юм уу. А гэтэл би бас эсэргээрээ хүн байлаа. Хоолнд нэг тийм их ач холбогдол өгдөггүй. Ер нь эрүүл зөв хооллох нь чухал гэж бодно гэхээс биш. Тин тийм гоё амттай хоол байна уу гэж ерөөсөө хайж очиж иддэггүй. Тэгээд бас хоол хийх тийм дуртай биш юм ихтэй байлаа. Тэгээд одоо болохоор ямар болж хувирсан бэ гэхэлэр хоолнд маш дуртай. Хоол бол бас маш чухал бид хоёрын ингээд чухал одоо зүйл.
А тэгээд дээрээс нь бас хоол хийх, туршиж хийж үзэгч гэдэг нь бас тийм сонирхолтой болсон. А тэгээд нөхөр маань бас миний сонирхлыг бас ингээд тодорхой хэмжээгээр ингээд авих дэмждэг. Яг ингээд хамтдаа ингээд хийхгүй хэрнээсээ ер нь бол миний сонирхлыг маш сайн дэмжиж өгдөг. Тэгэхээр ингээд айгуу тийм тааламжтай мэдрэмжтэй байдаг. Тэгэхээр би бийлээ тааламжтай мэдрэмж өгч чадаад байгаа гэж бодож байна. Тэгэхээр яг нөгөө эн чинь өдөр тутмын асуудал байхгүй юу? Одоо ингээд гэр бүлд байдаг тий. Тэгээ нөгөө хүүхдийнхаа сонирхлыг ч гэсэн дэмжиж чадахгүй бол хүүхдийн хүссэн шигэ хүмүүжүүлж төлөвшүүлэх боломжгүй болдог та яг айтхан байхгүй юу? Тэгэхээр гэр бүлийнхаа тэр гишүүдийн сонирхлыг, хоббиг хамтдаа дэмжиж, хамтдаа түнд нь цаг гаргана гэдэг бол гэр бүл өөрөө аз жаргалтай байх бас маш том хөшүүрэг болдог гэж бас хэлмээрээ. За баярлалаа. Хөөе я цацагч маань барыг подкастын дурш чимээгүй байлаа. Сонсчихин. Цав цацагч маань юу гэж бодож байна? За яг өөрийнхөө юм дээрээс туршлагаас үзүүлэлээ гэж байна. Ер нь бол эмэгтэй хүн ямар нэгэн байдлаар суралцах хэрэгтэй юм шиг надад санагдаад байгаа. Юу гэхээр одоо жишээлбэл бид нэр ингээд хумсаа ингээд хумсаа ургуулж бууддаг. За тэгээл сормоос хийдэг тий. Гадна талдаа өөрөө ингээд хүнд үзэгдэж байгаа гадна талдаа бид нар анхаарал аюух тавиал тэрэндээ мөнгө зарцуулдаг шигээ. Яг өөрөө ингээд нөхртөөгөө харилцах харилцааны одоо энэ урлагт зориулж цаг зарцуулах, мөнгө зарцуулах ийм шаардлагатай юм шиг санагдаад байдаг байхгүй юу? Ядчил одоо яг энэ сэдвийн номыг худалдаж авч унших. Сэтгэл зүйн зөвлөгөө өгдөг хүн дээр очиж зөвлөгөө авах. За тэгээд ингээд энэ зүйлүүдийг хийсний дараа явцын дунд би ч гэсэн анх ингээд нэг тийм нөхртөгөө нөх одоо яг нин үгүй эсвэл тал учир зүггүй ойлголцоо бол тий ингээд сайхан ингээд явж исэн мэдээж ингээд дүнгэж анх гэрүүл болоо өөр өөр хаашаар хандаал ингээд асуудал үүссэн. Явцын дунд хамгийн гол нэмхтэй хүн өөртөө дүнэлт хийж чаддаг байх хэрэгтэй. Ухамсартайгаар. Би яг яагаад байна? Миний харилцаа яг эрүүл байна уугүй юу? Бид хоёр үнэхээр ойлголцож чадахгүй байна уугүй юу? Яагаад ийм асуудал үүдээд байна гэж бодохгүйгээр юуны төрөнд хамгийн төрөнд эмэгтэй хүний толгойд салъя. За ерөөсөө салъя. Ер нь бүтэхгүй юм байна. Энтэй ингэж зовж яхаар ер нь яшиг зүгээр. Иймэрхүү бодол хамгийн төрөнд толгоонд нь орж ирдэг байхгүй. Тэгээд дээрэс нь хамгийн буруунд энийгээ дандаа найз нартаа ойр очныхоо ярьдаг. Хилдэг, ярьдаг. Тэнгүүд нөгөө хэд нь тэр хүмүүс яг үнэндээ тэр нөхрийг мэдхгүй шүү. Мэдхгүй. Тэр хүн ямар юм, яасан юм мэдхгүй. Хамгийн сайн мэдхүн чинь ихнэр хүн өөр байхгүй юу? Тэгээд дээрэс нь тэр хүний мэдж байгаа дээрэс нь өөрөө яг ямар алдаа гаргаад байна гэдэг дээр ямарч дүгнэлт хийхгүй байж тухайн ойр очныхоо хүмүүст ярьсан буруу ойлголтоо нөгөө хүмүүст өгч нөгөө хэд нь шууд л за сал. Наач хэрэггүй юм байна. Гингүүт л за нэрээ яг салыг гэсэн бодол орчихно. Гэтэл за эргээд яг нэг хэсэг хугацаа өнгөрөнгөө гайгүй ч юм шиг болоо явчихна. А за за гайгүй ч юм уу чиш. Ингээл эргэлтээс яваад байх тийм сал гэдэг бодол толгооноос нь гарахгүй тий. Ингээл наашаа таашаа эргэлдээл. Тэгээд хамгийн гол нь ингээд явж байхдаа миний бодлоор зүгээр миний хэлэхэд байгаа юм юу гэхээр ер нь бол яг нэг дорл ингээл оо шуу тийм амар перфект тий нэг тийм гоё хайртай марцаа үүсгэж чаддаг хүн угаасаа болох байхгүй тий. Ямар нэг юм заавал суралцдаг байхгүй юу? Хугацаа хэрэгтэй. Одоо өөр монголоор бол чармалт одоо юу гэдэг хичээх хэрэгтэй. Цаг тоолох хэрэгтэй. Зүрх сэтгэлээ зориулах хэрэгтэй. Тэгжээж нэг хэсэг хугацааны дараа эрэгтэй хүн гэж яг юу юм? Тэд нар яг юу хүсдэг юм? Би яг юу гэж хэлвэл яг ямар цагт ямар үед нь хэлвэл энэ хүн намайг сонсох уу? Би яг ямар үгээр илэрхийлвэл энэ хүнд илүү тааламжтай байх уу гэдгээ мэддэг болоод эхлээл оо хачтай одоо айгуу тийм харилцаад айгуу энгийн хэлбэр болоод эхэлдэм байлээ. А сүүлийн нэг 2 жилд бол би нөгөө бас харьцангуй нэг гэр бүлийн харилцаа үүсгээд бас 7-8 жил болцохоор нөгөө туршлага хуримтлуулаад. Тэгээ одоо бол ингээд дүгнээд үзэхээр ерөөсөөл ингээ хичээгээ суралцсны үр дүнд яг нөхрийнхөө хувьд бол би хамгийн дотны хүн нэ хамгийн сайн сонсогч нь өөрийнхөө одоо ээждээ ярьдгүү одоо сэтгэл санаагаа хуваалцах хамгийн түрүүний хүн би байж чадсан байгаа. Тэгэхээр яг ийм л болох хэрэгтэй юм шиг байгаа. Эцсийн дүндээ. Тэгэхээр миний хамгийн гол хэлэхэд байгаа юм эмэгтэйчүүд маань
өөртөө хаан гоо сайхан хамраа янзлуулах арьсаа үрчихээ сэргийлсэн гоо сайхны бүтээгдэхүүн худалдаж авъя гэж гиснээс илүү ботхоосоо илүү те хамгийн чухал зүйл нь одоо яг энэ харилцаа гэдэг зүйл дээр аль одоо гол поинт анхаарлаа төвлөрүүлэх хэрэгтэй шүү гэж хэлээ да. Яста яг санаал нэлж байна. За манай үлсэгэд би бас нэг сонирхолтой гэх юм уу да нэг тийм мэдээлэл хуваалцах хүсэж байна л та. Герман юу гэхээр одоо ирчүүд удаан хугацааны одоо хамтрагчаа буюу эхнэрээч гэдэг юм уу найз бүсгүйгээ сонгохдоо юуг нь галчилж харддаг вэ? За харин одоо төр хугацааны одоо хамтрагчаа харах сонгохдоо ч юм уу те эсвэл тэр хүнийг одоо сонгохдоо гэх юм болох байхаа одоо юуг нь харддаг вэ гэдэг тийм зүйлийн талаар ярих гэж байна л да. Ерөнхийдөө яг энэ эхнэрээ ч юм уу найз бүсгүйгээ сонгохдоо за магадгүй таны нөхөр юуг чинь харж сонгосон бэ гэдэг зүйлийн талаар ярил л да тий. Тэгэхээр хувь хүн нь яг ямар хүн бэ гэдэг хамгийн нэгдүгээр нь чухал байдаг хүмүүсийн хувьд. Одоо ахнасаа л ингээд таныг сонгосон одоо та хоёр гэр бүл болчихсон байгаа бол таны хувь хүнийг чинь харж сонгосон учраас эмэгтэйчүүд би бүр ингээд энийг айгүй олон удаа хэлчихсэн хэлхийг ч хүсдэг хэлбэл байх байх юм юу гэхдээ таах ямар эмэгтэй байсан бэ? Одоо яг ах байсан шиг эмэгтэй байгаа юу гэдэг асуулт. За чанарын чухал гадаад үзэл байдлын чухал. Тэгэхээр эрэгтэй хүмүүс болохоор яг нөгөө нэг эмэгтэй хүнд ах дурлсан тэр байдлыг аль ингээд ер нь байнга ингээд харахыг хүсдэг юм байна л та. Тэгэхээр тэр тэрийг та бас ингэ дотроо бодож үзээ. Та таны хувь хүн чинь өөрчлөгдсөн үү гэдэг зүйл тий. Тэгээд дур булаан буюу сэтгэл татам байдал. Тэгэхээр нөгөө дур булаан сэтгэл татам байдлыг эрэгтэй хүмүүс бас яаж хардаг вэ гэдэг дахиад нэг том сэдвэл болоо. Тэгээд дээрээс нь ухаантай одоо тэр эмэгтэй ингэ аливаа зүйлийг маш ухаалгаар шийддэг, хүлээлттэй байж чаддаг шиг гэх юм уу тий. Бас нөгөө ухаалаг байдал гэж ямар зүйлийг хэлэх вэ гэдэг дахиад том өргөс сэдв болоо. За тэгээд хошин шагийн мэдрэмжтэй байдлыг бас маш их чухал үзтэй хэрчүүд. Одоо ингээд их ихтэй эрчүүдийн хувьд бол юу яг өмгчлээ эмгтэй татагддаг гэсэн тохиолдол хэд судалгаа байдаг. Өөрийнх нь ярьж байгаа өнгөнд ч юм уу инээдэг. Тиймэрхүү тийм эсвэл юм ингээд аюу тийм инээдэг одоо тийм манайхан инээдэг инээдэ барьч чаддаг. Юу гэдэг вэ? Тэгээ ч хэлдэг шүү дээ тийм баян нэмсгэлдэг инээдэг тийм хөчлөлтэй тиймэрхүү эмгтэйд ер нь дуртай байдаг юм байна л да. Тэгээд бид нар ингээд анх танилцчих та нөхрийгөө баргал ингээд зөвөө нэг хашин шиг дээр гардаг шиг баг ингээд нэг ялаа нисчээ гээл чинь инээгээд өгдөг шиг. Тэгэжэл ингээд нөгөө инээдэг байж байгаа. Тэгээд ингээд амьдралын ингээд олон асуудалд ороод ирэхлээр хүмсгэн зангтай. Өөрийнх нь анхаар зүйл ярьжсэн ч гэсэн хүмсгэн зангтай яг үнэндээ тэгээд байж байгаа юм биш үү гэдэг. Тэгээд сайхан би галбраа бас баян хадгалах хэрэгтэй. Нөгөө эргэжтэй хүн харж дурлана гэдээ байгаа маань та ингээд ямар ч хамаагүй аргаар гоё бол тээ ингээд үнтэй юм бодтож ав өөрийгөө гоё гээ гоод гэдэг байгаа зүйл биш. Яг энэ мэдээллийн хэрэгслүүдээр үнэндээ болоод өөртөө их хэтгэл гэдэг зүйлийг ингээд юм гадаад байдлаараа одоо хурамчаар бүрдүүлэх одоо тийм ингээд зүйлүүд л ингээд сутчихжээ шүү дээ. Тэгээд бүтээсэн зарах зорилготой ч гэх юм уу тий. Бараа зарах зорилготой. Гэтэл та тэр сайхан бие галбарыг өөрөө одоо идж байгаа хоол хүнсээрээ, эрүүл одоо тийм амьдралын дадал хэвшлэрээ ч юм уу байлгах боломжтой байдаг. Тэгээд би ингээд муухай байна гэж бодох бодоод би өөрийгөө өөрчлөхийнсэн гэж ингээд өөртөө сэтгэл ханамжгүй байгаа хэрнээсээ яагаад өөрчлөлтөд шийдвэр гарахгүй байгаа юм бэ? Тэгээд тэр гарахгүй байгаа шийдвэрээ нөхөртөө юу гэж тулгадаг вэ гэхдээ чи намайг муухай байхад маань ч гэсэн хайрлах хэвээр тэгээд тодорхойдаг. Гэхдээ тийм байж болохгүй юм хэвчүүд минь тий. Ингээ гой байхын төлөө өөртөө ингээд цаг цав зорвол тарцуулах хэрэгтэй тий. Ингээд гэртээ яг заавал фитнес төчөөд асуух юм гэж гэртээ нэг үд ингээд хэдэн удаа ингээд гэд татал хийждэг, магадгүй сквад хийждэг тий хүсэж байгаа бол магадгүй орой 6-аас хойш битий хоол идэлтэй ч гэх юм уу тий. Тэгээд бол зүгээр эрүүл хоолоодыг сонгоод идэлтэй гэл ингээд гоё байх боломжууд байж байгаа. Гэтэл энийг ингээд эр сонголтыг хийдэггүй ингээд авих нөө нэг алтаа гаргадаг. Тэгээд эцэс нь өөрийгөө өмөрөхдөө гой сайхан байхад наад суусан чинь одоо муухай болсон ч гэсэн яа байгаар нь гэж явах хэрэгтэй харилцах хэрэгтэй гэдэг ийм хандлагыг ингээд өөртөө гаргадаг тий. За тийм зүйлүүд байдаг. За харин эрэгтэй хүмүүс
одоо төр хугацааны одоо хамтагчаас хүсдэг зүйлс нь одоо юу гэдэг вэ гэхээр нөгөө дур булам сэтгэл татан байдал мэдээж байна. Тэгээд би гой сайхан би галбар мэдээж байна. Тэгээд нэмэх нь одоо нөгөө ихнэрт байгаагүй зүйл нь юу вэ гэхээр сайхан цээж хөх одоо өгцөгийг харгал гинэ. Тэрийнхээ сайхан хөхтэй байна уу, өгцөгтэй байна уу гэж харддаггүй зүгээр л маш гоё галбартай юм. Галбар гэдэг маань юу хэлж байгаа вэ гэхээр нөгөө нэг юм биеийн одоо зөв харьцааг хэлж байгаа. Тэрээс шүү давл ер жаар байх хэрэгтэй биш. Одоо ямар ч юм дэлгүүсээрээ ингээд багтрын нарийнсан байхгүй. Тэгээд юм илүү дутуу юм өөх байхгүй ч гэдэг юм уу те тэр зүйлийг хэлж байгаа. Түүнээс шүү ер жаар байхыг шаардж байгаа биш. Тэгэхээр нөгөө нэмэх нь одоо тэр хөх одоо тэр цээж юу өгцгийг бас харгал юм байна л да. Тэгээд хувь хүн ямар вэ гэдэг нь зөвхөн хамгийн сүүлд байдаг. Бараг хувь хүн ямар байх нь бас тийм ч ямар чухал биш ч юм уу тийм байдаг байгаа. Тэгэхээр эмтэй ч бол бас энийг сонсоод өөртөө бас тодорхой хэмжээгээр дүгнэлт хийгээсэй тийм. Заавал энийг тэгтээ тийм байх ёстой гэж тулгаж байгаа зүйл биш. Ийм байдгийн байх шүү цаа чинь. Энэ бол ингээд судлагдсан зүйл юм байна аа. Тийм. Эсвэл дагаж мөрдөөрэй л гэж байгаа зүйл. Зия. За өнөөдөр болохоор бид хөн юуны иршүүд болон эмэгтэй хүн за нэг ялгаа иршүүд гэр бүлийн харилцаанаас гадуур харилцаа бас үүсгэх талаар яагаад тэд нар үүсгдэг болов бид нар энэний төлөө одоо юу хийж чадах вэ яаж энийг зогсоох вэ энэ юу нь ямар өвчлөлтэй ямар учиртай зүйл вэ энэ гэд маш сайхан ярилцлаа. За тэгээд яриа маань бас үргэлжлэж арай бас дуусах болоог байна. Тэгээ өнөөдөр бидний хувьд бол үзэгчтэй сонсогчтойсаа ингээд жишээ олгоод хоёр жишээн дээрээс үргэлжлүүлээ ярьсан. Дээрээс нь өөртөө хувийн туршлагуудаасаа мэрэгжлийн зүгээс одоо зөвлөгөөнүүдээ ярилцсан. Бас шийдэж болох ямар арга зам байна гэдэг талаар бас ингээд сая төгсгөлд ярьлаа. За тэгвэл одоо ирээдүйд одоо энийг болохоор сонсож байгаа хүмүүстэй биш эсрэгээр нь би жоохон эвдмээр санагдлаа. Ирээдүйд за тийг хой хүн талаас нь үйлст маань цаагч маань ирээдүйд мэдээж л гэр бүл юм чинь энэ талаар бас анхаарна ийм зүйл байхгүй гэж эсэргийлэх бах тий. Тэгэхээр та хоёрын хувьд өөртөө амьдралдаа цаашдаа ямар ямар арга хэрэгжүүлэх гэж бодож байна. Яг хөө энэ ингээд хит хувийн юм асууж шууш магадгүй хөсөөл хариулаад хөсгөө л өөр юм ярьж болно. А хоёла бодоо. Тэгээ би бас бийсэн бэ. Би бас хар цагаар хүлээгээд л юм. А заа цагч л. Бас бийсэн байдгийг. Түрүү яриад дууссан болохоор өргөжлүүлж ярихлаар жоох тедэрэг болох гэж. За. За би бол угаасаа татраа байнг бодд юм уу? За ингээд ер нь угаасаа ингээд ажиглаад байхад гэр бүлд ийм асуудал ер нь гардаг юм байна. За хэрвээ ийм асуудал гарвал би яах вэ? За ингэндээ гэсэн нэг тийм надад дотор бодол байдаг байхгүй юу? Ер нь бид нар биш тээ хажуудаа амьдарч байгаа эрэгтэй үнийг нэг өдөрт чи 24 цаг байна штэ. Бүхэлдээ 24 цаг бид нар дагаа явж чадахгүй. За даваа 7 хоног боллоо гэж нийтдээ хэдэн цаг байх юм? Бид нар ингээд өдөр алган нөхрөө хаана хинтээ юу хийж явж байгаа ингээл ингээл контролд бол тийм ингээд яваад байна гэж хитэйч байхгүй. Тэгэж явах тусмаа эмэгтэй хүн чи улам ийм нөхрөө өөрөөсөө холдуулаад улам нөгөө нэг жоохон мэдрэлийн өвчтэй тал руу явж байгаа байхгүй. Тэгэхээр айл болохоор тэр юунаас холдохын тулд өөртөө ихлээд би бол өөртөө тийм болов гэдэг байхгүй. Би тэгтээ тэргүй нэгэнт энэ хүнийг 24 цаг дагаж явж чадахгүй. Хинтээ юу хийж байгаа юм би мэдэхгүй. Хоёрдугаарт яг одоогийн нийгэмд манай эмэгтэйчүүд маань өөртөө айгүй айхтар болсон. Ялангуяа жоохон хөвгдүүд. Надаас илүү сайхан хүүхнүүд, надаас илүү бие хаатай хүүхнүүд тэргүй зөндөө байна. Магадгүй зүгээр нэг найзынхаа төрсөдөр дээр очисон чинь нэг хүүхэн өөрөө сэтэн хайсаар байгаа. Тохиолсны билгийн хайртанд орчлоо гэж үтэй. Тэр бол би яг ч арга байхгүй. Би үнэхээр өнөөдөр өөрийнхөө сайхнаар хичнээн сайхнаар хандлаа. Яг тэр хүүхний одоо тэр ингээд бүр мухруулгаас болоод манаа нөхөр өөрийн мэдлүү тийм алдаа хийчлээ. Одоо би яах? Ямар ч арга байхгүй. Тийм тохиолдол гарах магадлал айгүй өндөр байгаа хөө яг одоогийн нийгэмд ялангуяа Монгол нөгөө саяны үйлстэй хилдгээр нөгөө өстой яг уулзалтан дээр хамгийн гоё дээрээ тавиад очсон байгаа хүмүүсийн нүүн очсон байгаа юм чинь тийм эрсдэл айгүй өндөр байгаа даа байхгүй юу ялангуяа нөгөө гэр бүлтэй хүмүүсийн хувьд эхнэрийн хувьд ч тэр нөхрийн хувьд ч тэр тэгэхээр яг тэр үед бол үнэхээр арга байхгүй тийм учраас яг тэр үед зүгээр өөрийнхөө тэр гонцон дээр тулсан юм а доошо буулах нь хамгийн чухал байгаа байхгүй яг хамгийн ихэнд Би бол тэрэн дээр бол аа уучлаарай яг танд яг санал нийлж байна. За
Тэгээд чи сая яг нэг юм асуучихсан шүү дээ. Аа, тэгээд харин бидтрийн бас нэг хийж чадах юм аа. Өөр өөртэйгээ хүүхдүүдийг одоо тэр одоо нөө залуухан гоё өгтүүд бий болоод тийм шүү дээ. Гарч ирээд гоё гоё өгтүүд урд тэр агаар нь яваад байдгээд тэр өгтүүд чи нөгөө альтруу манай үйлстэй хэлснээр нөгөө нэг хүний нүд ундгам тачаангу говцнуудыг хайр нэргүй өмсөөд энэ тэрүүгээр хүмүүсийн харцыг булаага явуудгаа шүү дээ, тий? Аа. За нэг тийм юм ажиглагдаад идэг штэ тий. Яг юунд зориул, яг яах гэж тийм зоригт овцлаад байгаа нь ойлгогдохгүй тий. Айгуу тийм таарамжгүй нөхцөлд таарамжгүй овцлаад идэр очсон зориулх нь яг юу юм гэмээр тий. Бас нэг тийм байгаад идэв штэ. Тэгэхээр би тэд тэр чинь яг л өнгөж ил 18-аас 20 20 эд настай залуу охтод байдаг учраас би бас бодох юм гэж таа. Бид нар өөртөө одоо дүүнэр болон хүүхдийнхээ үеийг хүмүүжүүлэхтэй одоо зөв хүмүүжүүлээд эхлэх юм бол ирээдүйд тийм үеүүд багсаа тийм юм багсах юм болоо гэж асуудаад байгаа. Одоо нэгэнт байгаа одоо энэ хүмүүс ч бол хөвшрөөд ингээд одоо хүмүүнтэй суугаа ингээд явна. А тэгэхээр шинээр гарч ирэх одоо энэ хүүхдүүд дүүнэрийг бол маш зөв хүмүүжүүлэхсэ хүмүүжлэлээр нь анхаарах хэрэгтэй юм болоо гэр бүлийн талаар ялангуяа ээж аав нь маш сайн хүүхдүүд охин хүүхдүүдийг эрэгтэй хүүхдүүдийг тийм эрэгтэй хүүхдүүдэд том болоод их нэртэй хуурах битгийл одоо тийм их нэртэйгаа ингэж ядчихс л их нэртэй гар хүрэхгүй байх хэвээр хүүхдүүдийг одоо нэгслээд хүүхдүүдэд сургах хэрэгтэй байхгүй тий ойлгуулах хэвээр аа эмэгтэй хүүхдүүдийг амраагүй явталтаа бас байж болохгүй байвал ийм ийм юм аюултай гэдэг маш сайн ойлгуулах хэрэгтэй зүгээр л загнаал чи тэнж болохгүй хаагаур тэнэ дэрсэн яасэн сий гэд ийм юм биш өөр нэг харилцаа бас гэр бүлд байх хэрэгтэй гэж бодод байгаа за наа чи дээрээс нь хараад л гүнэ наа чи ийм байхгүй юу аа наа чи бол яг зөв одоо ингээ ээж нар л ялангуяа энэ дээр бол анхаарна шүү дээ тий а тэгэд тэрнээс гадна нар байвал сар байна гад яг үнэ гэдэг шиг а эн чинь нөгөө амьдрал дээр одоо нөгөө нэг сайн байл муу байна муу байл сайн байна тий бид нар өөрөөр хэлбэл Монголын бүх хүмүүсийг охтуудыг бид нар тийм байлгаж чадахгүй чадахгүй шүү дээ тодорхой хэмжээний нэг тийм одоо хэдэн зуун жилээр бид нар яахантай тэмцээд ийлхгүй тиймтэй адилхан одоо нэг тиймэрхүү тий ингээд нэг өөрт зарим нь өөртөө ч мэдхгүй цаад ирчүүдээ өөртөө татчихж байгаа за яг үнийг хэлгээд зарим нь санаатаагаар татчихж байгаа мөнгө болох тий эсвэл яадаг чи эсвэл нөгөө дэлхийн хацанд ороог уудцсан ч байгаа мөн эсвэл нөгөө ингээд жоохон 40 гарцсан 35-аас дээш насныхын чинь амьдрал одоо цалин мөнгө өөр хаан бие авч байгаа байдлаас ингээд гаднаас нь харахад айгүй тийм өвдөг штэ одоо нөгөө нэг ингээд хүн хүний харц болохоор яг ийм үе дээр ирэхээр ямар ч хүн хараал ингээд сэтгэлд нь татал өөрөө ирэхгүй ингээд тэмүүлэл өөрийгөө хорч чадахгүй тий ингээд ярих юм бол энэ өөр айгүй адраматтай асуу харин тийм ээ тэгэхээр айгүй тийм энэ дэр ингээд нөгөө нэг тийм хүлээцтэй хандах хэрэгтэй байхгүй юу? Аа. За тэгэхээр манай сонсож байгаа сонсогчид маань бас ерөнхийдөө бол ойлголтыг авсан байх. Гэтэ бид нар бол одоо та сонсогчтой зориулж нөө зөвлөгтөө. Одоо бид бол зөвлөөгүй энэ яриан дундаас та бүхэн бас ойлгол сонсохдоо. Хэрэгтэйгээ авах. Тий, хэрэгтэйгээ аваад тий. Хамгийн гол нь бид бол одоо нийгэм бол ийм амар хэцүү болсон, эмгтээчүүд ингээд хэцүү байгаа шүү. Эсвэл ийм юм заавал манай нийгэмд их байгаа учраас танд тохиолдё шүү энэ төр гэж бол хэлэхгээгүй. А ийм аюул хэрвээ тохиолдвол хэрхэн хандах вэ? Хүлээцтэй тайван байх нь а ийм зүйлээс өөрсдөө бас өрчлөн сэргийлэхийн тулд ийм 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 аргуудыг авч хэрэглээрэй эмэгтэйчүүдээ, бүсгүүчүүдээ огтуудаа гэж бол зүйлж ярьж байгаа. За тэгээ одоо энэ тал руугаа эргүүлээд одоо харин үйлстийн хаяраг сасъя. За миний хэлжэрлээ. Тэгэхээр би бол одоо ямар арга хэмжээ авах вэ гэхээсээ илүү авдаг вэ гэж яривал зүгээр юм болоо гэж бодчихжээ. Ингээд алхам тутамдаа л бид нар чи харилцаагаа сайн сайхан байлгахын төлөө нэг ан цаа үсэхгүй байхын төлөө л ингээд хичээж амьдардаг штеп. Тэгээд миний нэг амьдралтай ойлгосон зүйл юу вэ гэхээр эрэгтэй эмэгтэй хүмүүсийн яг нөгөө нэг тэр сэтгэл зүй ялгаатай байдлыг байгуу олж харсан. Тэр юу вэ гэхээр одоо нөхрөөд болвол ингэдэг юм байна. Хүрдээ суулаа гэдэг одоо бүх зүйлээ хайчихдаггүй бүх юм тэнцвэртэй авах чадахгүй ч маш их хичээлээ хэрэндээ л их төвөрцдөг хүмүүс одоо жишээ нь ажлын газрын найз нөхдөө өөрийнхөө найз нөхдөө өөрийн төрсөн гэр бүлээ тэгээ одоо авч явж байгаа гэр бүлээ өөрийнхөө дур сонирхол хоббигоо гэх юм уу тийм ингээд бүх зүйлийг ингээд бүгдийн болж өгвөл ингээд амжуулчих гад ингээд яваад идэг а гэхдээ ингэж явахдаа зарим нэг тал руугаа жоохон туушарч гад байдаг тэгээ жоохон алтаа гарах тэгэхээр хэд ажиллаа гэдэг, зарим нь эсвэл хэд хоббигоо гэдэг ч юм уу тийм.
эсвэл хэд найз нэрээгаа гэдэг ч юм уу тийм хүн алдаа гарах гад байдаг. Гэхдээ эрттэй хүмүүс бол ингээд юм альваа юм биш тэмцэртэй байлгахыг хүсдэг тэмцэлцүүтэй юм байна. Тий а бид нар болохоор өөр юм байна. Би яг нэг нэг ах нөхдөгөө ингээд сууж явахдаа мэдсэн баггүй өөрийгөө. Аа. Ингээд эмэгтэйчүүд болохоор сэтэрчс манай Монголын эмэгтэйчүүдийн таа юм шиг байгаа юм. Ингээд хүнтэй ингээд танилцаал тэр хүндээ ингээд таалагдаал хамт нэг гэрт ороод ингээд байхаараа ээж аваа аялахаа олчихно. Найс нөхдөгөө олцхойлчих. Нөгөө фитнес метнес дуртай хобби энэ бидэг гэсэн бол тэрийгээ болчих. Асуудалгүй нэг ажиллаа хийгээ яваад байгаа. Аа. Тэгээ ингээд ерөөсөө ингээд нөгөө амьдралын тэнцвэр өрөөсөө байхгүй болчихж байгаа байхгүй юу? Тэгэхээр тэгээд ингээд хүний ингээд одоо юм зүрх сэтгэл эсвэл одоо хүний нөгөө үн цэнтэй зүйлүүд маань ингээд ямар ямар хэдийн ямар дүүржээ. Тэ тэр нь маань олон давцсан амьдрал зү баялаг байх байх л та. Тэгээд хэдийн ямар малуу зайшгүй жоох гэхээр саяны зүйлүүд болчихж байгаа. Ингээд дүүржээ. Тэр болгоноор ингээд тэнцүү дүүрэх хэвээр тэ амьдралын тэнцвэрийг хадгалж авах хэвээр шиг байгаа. А гэтэл бид нэр цэгдэггүй. Тэгээд би ингээд гинт ингээд 20 настай хавтаг үедээ талсан. Тэгээд би гинт ааштай эмэгтэй болж хувирсан. Би 29 жил өрөөсөө ууралж байгаагүй. Тэгээд яагаад ингээд би ийм амар ааштай болчихоо? Чил намайг ийм болгосон тийгээд нөхөрлөөгээ ингээд ууралдаг тий. Тэгэхээр баа нөхөр болохоор чиний л нөгөө нэг 70 цан ааштай гарч ирсэн байх юм. Тэгэхээр үгүй би ерөөсөө ийм байгаагүй. Би хүүхэд байхдааш 50 дөлгөөн байсан. Би насан туршдаа 50 дөлгөөн байсан. Одоо л ийм болчтойг ууртаа олчлаа. Аа. Тэгээд тэгээд гэсэн чинь би өөрийнхөө алдааг олж харсан. Би ингээд өөрөө би амьдралынхаа тэнцвэрийг алдсан юм. Тэгээ ингээд олон ямар дүүрэх хэрэгтэй байсан гэхээр зүрх сэтгэл маань ингээд ганцхан ямар ингээд бүгдийнхээ дүүрэх боломжгүй байдаг юм байна л да. Гэтэл бүгдийнхээр нь би ингээд бүгдийнхээ хоорон хайчаад зөвхөн ингээд нөхрөөрөө бүх юмаа дүүрэх гэдэг ингээд хичээгээд байсан. Тэгээд тэр бол хэдэж боломжгүй зүйл байсан байна гэдэг нь олж мэдсэн. Тэгээд тэрнээс хойш одоо миний амьдралдаа баримтлагдсан зүйл маань юу вэ гэхлээр яалтчгүй ингээд бүгдтэй болоод гэртээ байх нөхцөл шалтгаан бүрдэж байгаа ч гэсэн би яаж яваад найз нартайгаа уулздаг. Би нөгөө ууртай амьдтай болоод нөгөө одоо ингээд ямар нэгэн байдлаар ууртай амьдтай болоод эсвэл ингээд нөхрийгөө гомдоогоод өөр эмэгтэй рүү явуулахгүй тулд ч штэ тий. Аа. Найз нартайгаа би уулзна. Өөрийнхөө дуртай амьдаа цаг цав гаргана. Өөрийнхөө хүссэн ивэнттэй оролцно. Өөрийнхөө боломжоор ажил төрлөө ингээд яаж игээ зохицуулаад ингээд хийх хичээмж гэдэг юм уу тий. Ингээд бүх юм ингээд тэнцвэртэй байлгахыг ингээд хичээдэг болсон. Аа. Тэгэхгүйгээр ингээд зөвхөн одоо нөхөр хүүхэд эсвэл одоо тий одоо хүүхэд ажил одоо ингэж явах юм бол ер нь бол тэнцвэр алдагдана яалцчгүй хүн нөгөө бусад зүйлс хэрэгтэй байгаад өдөрт тэрийгээ ингээд авч чадахгүй байгаасаа болоод өөрийн мэдлгүйгээр ингээд одоо тохиолдолтой болдгийм удаа гэж харагддаг байхгүй яа. Тэгэхээр болчгүй тэрийг тэнцвэртэй байлгахыг хичээдэг нэгдүгээр шин. Аа. Хоёрдугаар нь болохоор түрүүний ярьжсэнчлэн би нөхөртөө л гой сайхан харуулахыг хичээдэг. Аа. Гэртээ байхдаа ч гэсэн гэрийн хувцгийг зүгээр л нэг юм хувцгийг устдаггүй. Амарчсан юм сайхан харагдах хичээдэг. Гэртээ угсаж байгаа тэрний хувцс буюу халаад ч гэдэг юм уу. Тэрэндээ би их ач холбогдол өгдөг. Дотор ач холбогдол өгдөг. Тэгээд нөхртөөгөө болцоонд явахдаа бүр ингээд хамгийн гоё дээрээ тавиад явлаа. Яг үл миний тэр гоё сайхныг миний нөхөр л харах хэрэгтэй байхгүй юу тий. Миний нөхөр ингээд намаа хүмүүс хараад ингээд надаар бахархах чахад миний нөхөр бас тэнд ингээд бахархсан төрөөд ингээд байж явах хэрэгтэй байх хэрэгтэй. Түүнээс хойш хүмүүс гоё сайхан харсан тийм чухал биш. Тийм болохоор ингээд нөхөртөө гоё сайхан байхад ингээд бас эргэлттэй. Аа тэгээд нөхрийнхөө бас ингээд бас их тийм тагдахгүй байхыг хичээдэг. А гэхдээ бүр дураар нь тавьж явуулдаггүй. Битээр ингээ бүх зүйлээ нээлттэй ярилцдаг. Хоёлаа ингээд найс нөхдөйгөө уулзсан ч гэсэн одоо ямар процесс болсон бэ? Яасан бэ гэдэг би биендээ ингээд уурлахгүйгээр төгшөөхгүйгээр бүгдийг нь ярьж өгдөг. А тэгээд эргээд ингээд одоо ингээд нэг нөгөө ярьлаа нөгөө эмгтээчүүдийн нөгөө харалтай ургуулсан бодолт нь ч юм уу ингээд эхлээд тэгээд ингэснүү гэдэг ингээд идэг. Итгэл хэлчлээ өөртөө итгэлгүй эмгтээчүүдээс тухалддаг заналтаа. Тийм байдлыг үсэхгүйгээр хоёлаа ингээд маш гоё тийм ихсэлтэй байд. Ихсэлтэйгээр хитэн цагт хамаагүй ингээд явал би гэм байгаа. Аа тэгээд гэхдээ бол би тэр ингээд 12-оос ч юм уу, 1 цагаас ч юм уу оройтгүй байхаа хичээдэг.
Тэгээд найз нөхдөдөө уулзсаа мэдээж найз нөхдөдөө уулзаад үнэхээр гоё байна. Цаашгаа ингээд хамтдаа баймаар байна тий. Гэсэн ч гэсэн би хоёр бие биенд амсан амлалт байгаа учраас тэгээд өөртөө зогсоод. Тэгэхээр тиймэрхүү үед байдал айгүй чухал байгаад байгаа гэж таньсан. Тэгээд дээрээс нь итгэдэг итгэх хэрэгтэй. Тэгэл хүлээлгэх тусам хүн хүний итгэлийг алдахгүй хичээдэг. Тийм учраас нөхртөө ингээд итгэдэг. Тэгэхээр миний хайч гэсэн надад ингээд маш их итгэдэг учраас ингээд одоо жишээ нь ингээд хөтөөр орнот лекцээр явж байгаа гэж би ганцаар аймагтээ дөрөв ихтэй үүтэй ингээд хоногоор ингээд лекцэнд явах тохиолдол гарчихсан. Тэ гэдэг ч юм уу тэ. Тэгэл энэ бол ингээд амьдрал байх л байдал зүйл байгаа байхгүй юу. Тэгэл зарим халтай хүмүүс бол ингээд яасан эсрэг нэтрэгэл тэгэнтэй эсвэл явуулахгүй байх нэтрэгэл тэгэнтэй. Тэгэхээр би биемдээ ичих гэдэг бол бас маш чухал зүйл гэдэг. Би биений хайлтлыг алдахгүй байхыг одоо тэр хичээх бас нэг үндэс болгоом болоо гэж бодтгийн. Яг болон надгүй тэр хүн ямар нэгэн харилцаа үүсчих байх гэж бодох бодхоосоо илүүтэйгээр үсэхгүй байхыг хичээж надгүй яг сэтгэл зүйн хувьд бэлтгэлтэй байдал чухал та тэр тал дээр юу гэж боддог вэ гэхээр үнэхээр тэр хүнд ингээд ямар нэгэн байдлаар одоо бид хоёр амьдраад 10 жил 20 жил ингээд амьдраад явж итэл тэр хүний санаа эрхийг үүсэхгүй гэдэг бид тэр хүний сонголтыг хүндлэн хүндлэгтэй зүгээр ингээд заа баяртай гэж явуулахгүй үнэхээр чи ингээд тий бичний сонголт мөн үү гэдэг нь асуух байх ярилцах байх тэгээд ярилцах зөрсөл бүрхгүй ингээд бэлэн биш байх юм бол жоохон тустай жоохон хүлээх байх тий өөрийнхөө сэтгэл зүг бэлэг болтол хүлээх байх тэгээд тэгээд нэг юм тайвшрах юм бол ярилцах байх гэж хэлдэг байгаа тэгээд сонголт зүг гэж болж байгаа бол тий энэ өнгөрсөн амьдралыг орхоо дахиад шинээр амьдрал эхлүүлэх бүртэл тийм үнцэнгүй амьдарчгүй байх юмсан гэж хичээдэг. Тэгээд энэ талаар бас юу гэж бодцгоо нөхөртөөгөө бас хуваалцдаг, ярилцдаг. Тэгэхээр миний хань гэсэн надтай арилхан үзэл бодолтой ингээд болоод ингээд цаашдаа бид хоёр нөгөө санаа санал маань нэг цэг дээр ингээд томлроод тэгээд ингээд цаашаагаа ингээд амьдраад явдаг л байх гэж ингээд одоо бодож байгаа шүү дээ. Яг миний бодсон шиг байгаа өгөө би бас мэдхгүй тэр хүнээ дотор орж үзээгүй юм чинь. Тийм шүү дээ. Тэглэгээ хав. Аха. Аха. За тэгээд за цацагчаасаа дахиад сонсөө. Цацагч маань бас дахиад дэлгэрүүлээд ярих байх тий. Ерөнхийдөө үйлстэй л их төстэй юм байна шүү дээ. Бараг нэмхээргүй юм байна. Бараг адилхан байна гэдэг. Тий. Бараг адилхан байна. Түрүүн болохоор нөгөө би чинь хэрэг араар тавьбал би яах вэ гэд хэлсэн. Яг араар тавиулахын тулд яах вэ гэд ярих юм бол ерөнхийдөө яг сэний юмнууд байна л да. Аа тэгээд нэрээ бас нэг юм байсан юм шв. Оо хин ярих гэсэн бай. За яарэ. Окей. Аа нэг амьсгаа дуурглаар шүүд. Аа би бас нэг юм сонсч ирсэн юм байна. Аа манай ялангуяа Монгол яг гэр бүлд Монгол эмэгтэйчүүдэд хамгийн их одоо чухал хүн анзаардггүй юмнаасаа хамгийн чухал нэг зүйл байдгаа гэд би сонсч ирсэн. Тэгээ тэр нь болохоор юу байсан бэ гэдгээр гэр унтлагын өрөө, ор, дэвсгэр даав, хүнжил ний тухай сэдв байсан. Тэнийри надад энэ аяг үнэн санагцсан учраас бас нэвтрүүл подкастынхаа төгсгөлд тааш таас энийг хуваалцаа. Та хоёр манаас саналаа бодлоо хэлээрэй. Манай Монгол гэр бүл болохоор нөгөө ер нь өрн дөрний соёлын ялгаа бол маш их байгаа шүү дээ. За манай энэ хавар байгаа Европынхан бол гэр орны тэр тав тухтай байдал маш их одоо анхаардаг. Манай Монголд маань болохоор ерөөхдөө ороод унтаад би бол дийлэн хийгэрч байгаа шүү. За зөндөө одоо өөр гэр бүлүүд бол маш тав тухтай амьдардаг байх. Гэхдээ ерөөхдөө дийлэн хингээд дийлэн монголчуудыг анзаарч хахад яг өөрсдийн амьдрах байрандаа гэр орондоо ялангуяа унтлахны өрөөндө ялангуяа хамгийн их цагийг өнгөрөх орн дээрээ нэг тийм анхаарлыг илүү баг тавьдаг юм шиг надад санагддаг байхгүй. За тэгээд тэр хүмүүс маань юу гэж хэлжсэн гэхээр би гадуур ажил төрлөө хөөцөлд явах машинда өчнөө сайд хөргийг зарцуулах хэмжээний одоо тэм сэтгэл зүйтэй хүн байлаа гэж бодъё. Тэр машины би гадуур явахтаа л унана. Тэр унах машинаа би маш тав тухтай суухад сандлан зөөлөн унаад явход одоо тээ хурд хүчтэй сайтай одоо хэрэгцээг маш сайн анхууш өчнөө үедэн сая машиныг бол авч чаддаг. А гэтэл ингээд анзаараад тахлаар унтах орон дээр гингүүд юун тэр машины дайны уул нь бол
одоо нөх төр хүнийг хамгийн одоо тав тухтай гэртээ байх хамгийн их цагийг өнгөрөөдөг зүйл нь бол орон байгаа юм байна л да. Ингээ бодглоо. Тэгтэл тэр орон дээрээ өчнөө 700 сая битгий хийл 10-20 саяг ч бараг зарцуулч чаддгүй хүмүүс. Тэр орыг бол бараг л ингээл юу ч асаа яхав гэл нэг юм ерөөхдөө ор гуцсан ингээл байдаг. Хүнжил даауд тухтай байх үгүй. Тэр гэр бүл ийм хамгийн нандин харилцаа орон дээр мэдээж явдаг яг үндэ тий. Тэгээд тэгтэл ингээд хүмүүс ингээд гэр бүлдээ тав тухтай байх, ор ядчих тухтай хонох ор ч юм уу эсвэл тэр романтик гэр бүлийн тэр тухтай байх гэдэг зүйлийг манай Монгол гэр бүлүүд их хин жоохон ингээд орхигдуулаад тэрийг нэх анзаардаггүй. Харин гадуур ингээд яар тухтай одоо хамтдаа кино үзэх, хамтдаа гадуур гой бай гэдэг энэ нөө маш цөөхөн цагийг зарцуулдаг тэр зүйлдер айгүй их анхаардаг. Ха гэтэл хамгийн их зарцуулагдах зүйл бол таны нөхөртэйгээ хамгийн удаан хамт байдаг газар хаана вэ гэдгийг маш сайн бодох хэрэгтэй гэж би одоо тэр хүний ярианаас ойлгосон. Тэгээ тэр хүн маань өөрөө ингээд нөө ороо яг сонгоод авсан тухайн надад ярьж байхдаа би бол энэ орны реклам биш шүү. Тэгтээ тэр хүн ярихдаа би ороо маш тогтоогоор сонгож аваад би бол гэрийнхээ тавилганы дундаас хамгийн их анхаардаг зүйл маань миний сонголт бол ор. Хүнчлийн төвсгэр даавуу, цэвэрхэн байх хэвээр, одоо гоё байх хэвээр, тогтай байх хэвээр би тим тимэнд анхаардаг энэ төрлийг ярихад би ингээм өмнө нь бодож байгаагүй маар хүү юу вэ нэр тийштэй гэж ингэж бодож ирсэн байхгүй. Тэгээд тэгэхэр бас өнөөдрийн подкастыг сонсож байгаа бас эмгхтэйчүүдтэй. Энийг бол эмгхтэйчүүд л сонгож хийн. Ирчүүд бол биш. Тэгэхээр эмэгтэй та найз залуутайгаа, нөхөртэйгоо, гэр бүлийнхээ хүнтэй хамгийн удаан цагийг өнгөрөөдөг, тухтай байх тэр боломжийг бүрдүүлдэг ор дэвсгэрийн даваа, ор тэр амтлахны өрөө, гэр гэдэгтээ бас хамгийн их анхаарлыг хандуулаарай. Бас та өөрөө гэртээ өмсөх тэр хувцсандаа хүртэл анхаарах хэрэгтэй юм байлээ шүү гэдгийг бас хэлмээр байна. За тэгээд та хоёр манаас юу гэж бодож чинь? Тэгээд энэ талаар ерөөхдөө яриад манай подкаст маань өндөрлөгдөж байна. За миний өдөө. За ерөнхийдөө эмэгтэйчүүд маань дотроо бол аль болохоор дэсгэр таавгаа тийм хүү өнгөтэйг өөртөө дотроо төсөөлөө тэрийг аваад ороо бас өөртөө ха сонголтоор л хийх нь авж байгаа ах уу. Тэгтээ түрүү гэрээ тогчлуулах асуудал дээр бол эмэгтэй үнэл илүү байр суурь эдэлтэй юм чинь. Би бол энэ дээр зүгээр яг нэмж юу хэлмээр ээ гэхээр яг хосын харилцаанд нөлөөлөд байгаа илүү манай монголчууд ажиглагдаад байгаа нэг тийм буруу зуршил юу вэ гэхээр хүүхэд нь том болсон байхад хүүхдтэйг хамт унтдаг нэг зуршил байна. Одоо ингээд 3 4 нас 5 нас хүрсээ тахтал хүүхдтэйг хамт унтдаг. Тэгэл тэр чинь нөгөө яг нөгөө гол үйл ажиллагаа маань ингээд явагдах процесс болно шүү дээ. Тэгэхдээ одоо ядчих чимээ гарахгүй чив чимээгүй байх жишээний тэгэл одоо яадаг чинь хүүхдэн дундуур нь сэрэл одоо тэр ажлыг зогсоодаг ч юм уу тий айгүй тийм нэг тав тухгүй байх хүсдэг тийм юу бол их ажиглагддаг байхгүй юу тэгээ ялангуяа ойрхон одоо ингээд нэг нас юм уу хоёр насны зүртэй ойрхон гарсан хүүхдүүдээ хоёулангийн аваад унтах тэгээ хүүхдүүдээ бүр яг дундаа хийгээд эхний нөхөр хоёр цагт нь унтах за ийм юм бол их ажиглагдаад байна. Тэгин чин өдржингөө завгүй ингээд хараалгаад тий тал талтай ажил гэчээ тэгээд ганц уулзж байгаа ингээд шүний нэг 7-8 цаг унтж байгаа шүний тэр хідэн цагтаа ингээд хоёр биндээ ингээд сайхан арьсаар хөөрлцээд хамгийн ойр байх боломжтой яг энэ үедээ дундаа хүүхдээгээ хоёр талтаа тустаа унтчихна. А нэг бол нь штэ ингээд төрсний дараа ээж нь нялх бийтэй гэсэн шалтгаанаар хамт унтдаг юм аач. Нөхөр нь том өрөөндөө эхнэр нь хүүхдтэйг ажиж өрөөнд унтдаг. Тэгээ тэр нь бүр ингээ би асуухаар зарим нь бүр ингээ хаас жилмэл тэгж унтж байгаа хүмүүс байна. Би бүр гайхадгүй чи тэгээ та хоёр одоо нөгөө ажил төрлөө хийхээр яах вэ? Мөнгө босоо том өрөөнд ороод юу гэсэн үг юм те яг юу гэсэн үг? Би бүр надад бол тэр амар сонир санагдаж байгаа юм чинь. Яагаад тэр одоо хүүхдийг бүр багаас нь тустаа унтуулах боломж байгаа бид нэр тэрнээ суулцах хэрэгтэй мэрлийн үнээс нь асуух хэрэгтэй одоо хүүхд 2 нас хүрсэн бол тий анхнаас нь яриад ингээд минийх одоо тустаа унт гэдээ ядчих л орныхаа хажууд нь жижигхэн орн дээр тустаа унтуулах сурмаар байгаа ахгүй ядчих хамгийн баг тий миний бол бодлоор бол энэ л айгүйх нөлөөлөд байгаа ах гэж бодчих чинь яг монгол гэр бүлийн хувьд бол хоёлтой санал нэг байна аа. Амьдралынхаа 1/3-ийг л унтаж өнгөрөөж байгаа шүү дээ бид хэд маань. Тэгээ тэр 1/3 одоо тэр цаг хугацааны 1/3 тэр үед бас чухал зүйлүүд явагддаг гэж сая ярьлаа шүү дээ тэгээд бодлоо тэгээ. Тэгэхээр үнэхээр яг эндээ ингээд анхаарах хэрэгтэй юм байна. Манай нөхрийн хувьд бол одоо яг тэр нөгөө мардэрний
цагаа хэрэглэл маш ачаалбаг л өгдөг хүн л дээ. Ингээд юм маш тийм гоё даавуу одоо тийм чанартай гэл тийг талаас нь айгүйх анхаарал надаас илүү анхаарал хандуулдаг. Тийм тэгээд яг нэрээ ингээд хиний хэлдгээр цацагийн хэлдгээр ингээд манай гэр бүлүүд ингээд дандаа тустай амтдаг. Тийм тийм бүр яг голтой байдаг тийм дөнгөж тэгээд тэгсээр яваад бүр аав нар сурцсан. Тэгээд нэг 30-ийд 40-ийд гарсан одоо залуучуудын хувьд яадаг вэ гэхээр хүүхдүүд бол биш ээж бол хүүхдүүдийн өмч нөхрөний хөөрх амтаа ингээд том өрөөнд өйдөн дээр ч юм уу эсвэл ингээд газар ингээд нэг хаа хамаагүй ч юм уу ингээд иймэрхүү байдлаар унтдаг. Яг энэ байдал бол нэрээ ингээд Монгол гэр бүл айгүй өргөн байдаг юм байна. Одоо боцсон чинь айгүй чухал сэдв хөндлөө. Тэгээд яг энэ байдал одоо ингээд хүүхдтэй болсны дараа надад ч гэсэн бас яг тохиолдсон зүйл байхгүй юу? Хүүхдтэй ингээд гарсны дараа хүү бит хоёр хамтдаа унтдаг. Тэгээд оргон жоохон наритад байсан учраас ингээд аавыгаа ингээд тустаа унтууллаа л да бит хоёр. Тэгсэн чинь надад ингээд хин нэгээр хайрлуулахгүй байгаа юм шиг мэдрэмж айгүйх төрсөн. Яа гэхээр би ч өөрөө өрүүлэл үнсүүлэл ингээд амар гоо тийм хүрэлцжээч ингээд хайрыг мэдэрдэг хүн. Тэгээ өөрөө нэг тийм төрлийн хүн болохоор тийм зүйл байхгүй болсон чинь надад айгүй тийм муха мэдрэмж төрсөн. Тэгээд тэр ярилцж байгаад яасан бэ гэхлээр ийм матрас ингээд илүү том матрас аваад тэгээд одоохондоо ингээд ороо ингээд том болох боломж одоохондоо байхгүй байгаа учраас том матрас аваад тэгээд ингээд гурлаа унтдаг болсон. Тэгээ одоо бид хоёрын ерөөсөө ингээд ойрын үе төлөвлөж байгаа зүйл бол юу гэхээр хүүгээ кошокон дээр суулгаж сургах. Тэгээд хөхнөөсөө гарчих юм бол тус нь унтолох гэдэг бол хамгийн ойр бас юм зорилт болсон юм байж байгаа. Тэгээд яг ингээд тэгээд сурчих юм бол хүүхдээ цэцэрлэгт өгөхөд хүртэл ингээд айгүй амар болно. Тийм байгаа шүү нэрээ. Маш чухал гоё сэдвүүд ярьлаа. За, эсвэл та хоёртай маш их баярлалаа. Тэгээ өнөөдөр бас бид сонсогчдод зориулаа цаг 35 минут орчим ярилцсан. Тэгээд энэ хугацаанд бол өнөөдрийн ярьсан сэдв маань 100% одоо бүтэн ингээд хүмүүст бол ингээд ярагдаад ингээд одоо бүхт юм хөндөгдөөт ч юм уу яаж боломж байхгүй. Тэгэхээр бидээ дэстаа нөгөө нэг энэ том сэдвийн ха эсвэл нөгөө болонд нөгөө нэг том өрөөний юуруу болон руу таавч шидлээ гэдэг шиг л тий. Яг л тэрэн шиг бид нэртэ чимхэхнийг нь л ингээд ярьцгаалаа. Тэгээд би бас өнөөдрийн подкастын төгсгөлд нэг үгийг заавал хэлмээр санагдсан байгаа. За тэр болохоор хүн бүр тэгш хэрэгтэй гэдгийг би сонсож байгаа. Мөн та хоёртоо, мөн сонсож байгаа бүх сонсогчдоо дахин сануулж хэлмээр байна. Хүн болгонд тэгш хэрэгтэй, эрэгтэй ч вэ, эмэгтэй ч вэ. Бид нарт ерөөсөө айрс үндэс, нас, хүйс, шашин, шүтлэг, хүйс гэдэг би бүр татдаг хэлж байгаа шүү. Эрэгтэй, эмэгтэй. Хүйс нийгмийн гарал, баян байна уу, ядуу байна уу, хэл язгуур, үзэл бодол, эд хөрөнгө энэ бүх зүйл ялгарлан гадуурхагдалгүйгээр хүн болгонд тэгш хэрэг байдаг шүү. Бид энэ эрхийг хуулаараа амьд явах, эрх чөлөөтэй байх, эрхээ хамгаалуулах, халдашгүй дархан эрхтэй хүмүүс шүү гэдгээс дахин нэг эмгтээчүүд минь санаарай. Тэгээд учрна гэвэл Монгол улсад маань ер нь бусад улсыг бодвол харьцангуй өндөр дүнтэйгээр эмгтээчүүдийн хүчрхийлэл илүү өртөгдсөн байдаг юм билэ. Угаасаа бас тийм байдаг. Тэгэхээр бас юун төлөө дөлгөөн подкаст гэд зөвхөн эмгтээчүүд зориулсан подкаст явж байгаа билээ. Тэгэхээр эмгтээчүүд маань бас дахиад өөртөө тэрх их тэгш эрхтэй хүн шүү гэдгээ дахин нэг санаарай гэж хэлээд өнөөдрийнхэн подкастыг төгсгмөр байна. Ингээд хоёр манаас манай сонсогчдод зориулаад сайхан урмын үгээр өнөөдрийн подкастаа төгсгөө. За, үйлст маань хэлэх үү. За, тэгээ. Яг ингээд асуулт шууд тулсан ч нэг үгүй шүү дээ. Ямар ч байсан яг энэ ингээд подкастыг эхлүүлсэн төлөвөндөө баяр хүргэе. Тэгээд хамтдаа бас энэ сэдвүүд нь ингээд цаг цаваа гаргаад оролцож байгаа бүх зочдтой тэгээд зүрх сэтгэлээ зориулж байгаа бас ингээд өөнд ингээд цаг цаваа зарцуулаад сонсож байгаа одоо бүх үсгэчүүдтэй амьдралтай бас хамгийн сайн сайхныг хүсье. Тэгээд зүрх сэтгэлдээ хөрөнгө оруулах бас ийм боломжийг нээж өгсөн, энэ боломжийг ашиглаж байгаа, ашиглах цаашдаа тэр эмгтээчүүдэд бас баяр хүргэе гэж батчээ. Тэгээд бидэнд өөрчлөгдөх боломж үргэлж байсаар байдаг. Хажуудаа байгаа хүнийга өөрчлөх боломжгүй гэж хүмүүс ярьдаг. Гэхдээ бид нар өөрчлөгдөх хүслийг нь төрүүлж чаддаг.
Тэгэхээр бас ингээд хажуудаа байгаа харимтаа өөрчлөлтөх хүлийн төрүүлж чадах тийм ухаантай, тий, ирч хүчтэй гэх юм уу, тийм эмэгтэйчүүд байхад бас чиглэсэн ийм нэвтрүүлэг болж байна гэж үзэж байна. Тэгээд бүх эмэгтэйчүүдтэй бас өөрөөсөө эхлээд тэр өөрчлөлтийг одоо эхлээсээ, тий, алдаагаа бусдаа сайхаас илүүтэйгээр надад ямар асуудал байсан бэ гэж түрүүний цацарлын хэлтэр шиг хоёр тал дандаа л ингээд нийтлийн буруу гэж байхгүй, тий, тэр шиг надад ямар алдаа байсан бэ гэдгийг олж харсан цагаас эхлээд бид нар илүү мэдрэмжтэй учраас тэрийг залруулах боломж нь бас бид нарт байдаг юм шүү. Тэгээд хэрвээ эрэгтэй хүнийг арай илүү ухаантай гэж одоо үдээд байдаг шиг, тийм магадгүй тэгэж үзэж байгаа бол эрэгтэй хүн бол магадгүй бидний ингээд биеэр үзэх юм бол тарих байлаа гэж бодоход тэрийг хааш нь хөдөлгөх вэ гэдэг тэр хүзүү нь бол та байдаг юм шүү гэж хэлмээр байна. За, баярлалаа. За, манай цацагч маань. За, одоо хамаг юм аярчлаа да яа нэг гэхгүй. Байдгаа шавчлаа. Тий, сайхан урам өгөөд тий, сонсож сонсогчдоо. За, урам гэхэрч одоо урмын үгээр дуусгах гоё штэ тий. Инээгэл дуусна штэ. Ер нь бол яг хуу урам гэхээс илүү зүгээр яг хэлмээр санагдсан үгээр хэлчихэ тэх үү. Аа, тий, тий. За, төрөний хэлснээр үйлсний хэлснээр бол өөрөөсөө эхлээд өөрчлөлтийг эхлээрэй гэж байгаа шүү дээ, тийм ээ, ерөнхийд бол. Аа, тэгээд хамгийн гол нь яг ингээд өөрчлөх гээд явж байхад яг энэ бүхнийг ингээд баг багаар өөрчлөлөөд өөртөө зуршил олгоно гэдэг хамгийн хэцүү ажил мэт. Яг хамгийн хэцүү ажил. Ойлгох бол байж болно. Хүн эхлээд ойлгочдөг байхгүй яа. Гээд яг бодит амьдрал дээр тэрийг бодитоор ингээд биен дээр өөрчлөлт явуулахад айгүй хэцүү байдаг байхгүй. Тэгээд шантарн, тэгээд дургу хүрн, тэгээд нэг хэсэг хайн гэл янз бүр болно. Тэгэхээр тэр болгондоо яг үнэхээр нэг хэсэг нэг тийг шантарсан үедээ зүгээр тэр тухай бодохгүйгээр зүгээр л ингээ яг өөрөө хийдэг дуртай юмаа хийгээд нэг хэсэг таашраад хэсэг хугацааны дараа дахиад тэр асуудалтайгаа ингээд ахиад яаж явах уу гэдээ ингээд боддорой л гэж хэлмээр байна. Хамгийн гол нь хэрэгжүүлэх нь хамгийн чухал гэдэг шиг ер нь ямар ч юмыг. Тий, тэгж л хэлмээр байна да. Э одоо яриа манд дуусахгүй гэхгүй. Энд дээр дахиад нөгөө нэмэт хэлэхэд яг нөгөө мэрэгчийн талаас альва ямиг ингээд зуршил болгохын тулд тий магадгүй одоо хүн тамхинасаа гарахыг хүсэж гэн, эсвэл маш их дэлгүүр хэсдэг, тэр дэлгүүр хэсгээ багасгахыг хүсэж гэн гэдэг юм уу тий. Эсвэл одоо юу ч хийдгийн тий ямар нэгэн зуршил, эсвэл өглөө эрт босхыг хүсэж гэн гэдэг юм уу, ямар нэгэн их зуршил болгохын тулд хамгийн багадаа 45 хоног шаардлагатай байдаг. Аа, тийм гэсэн нэрээ. 45 хоногийн хугацаанд чинь нөгөө стажийн, янз бүрийн юм эргэж буцах, тий, шалрах, сайн хэрэгтэй бүх юм болдог. Тэгэхээр нөгөө тэр хугацааг л давах аягүй шаардлагатай байдаг шүү, тий. Тэгээ тэрэн дээр бас нөгөө хамтдаа тууштай явах гэдэг тэр чинь дэмжиж өгөх хүн аягүй хэрэгтэй байдаг. Тэгээ бас дараад нь дараа яхаад ярих боломж угаасаа гарах байх. Тэгээ тэр үеэр бас муу зуршлаа тий хилдэг муу гэе ч юм уу тий, эсвэл муу зуршлаа гэр бүлийн харилцаанд гэдэг муу гэхлээр бүр амар муу биш шүү дээ. Тий зүйлээ одоо яаж ингэж алхам батлахмаар тий сайжруулах вэ гэдэг талаар бас ярилцуулах зүгээр юм шиг санагдлаа. Аха, харин яг тэгье. Одоо энэ чинь салтрууны нөгөө яасан сэдвүүд юм би өөрөө тэмдэглээд авсан. Яг ингээл энэ цаашаа задрахаар байна, энэ цаашаа задрахаар байна гэхэл тий. Аха. Тэгээд хоорондоо бас аягүй гоё уялдаа холбоотой ярьж чадсандаа бас маш их баяртай байна. Аха. Бас аягүй тийм кайфтэй бид гурав хүртэл хоорондоо ингээд аягүй гоё ингээд биевнийхээ өгөөд аваад сонсоод ингээд аягүй гоё сонирхолтой ярьж байгаа байхгүй. Яг тэрэн шиг бас сонсож байгаа үзэгч тийм манаас жихэнд нь дотных нь хүмүүс ингээд энэ тухай ярилцж байгаа мэт маш ойр бас хурж байгаа хаа гэж итгэж байна. Бас тэгж байна гэж хүмүүс бас сэтгэлээ битсэн байсан тий. Аха. За, тэгвэл ингээд өнөөдрийнхөө подкаст маань хамгийн урт подкаст боллоо.
Тэгээд дараагийнхаа подкастн дээр дахиад ингээд бидэд сонсогчдоосаа санал хүсэлтийн аваад тэгээд сонсогчд маань яг ямар чиглэлийг энэ дундаас ярьсан зүйлүүдээс илүү сонсомоор байгаа. Тэгээд үйлс сэтгэл судлаачтайгаа илүү яг юуны талаар сонсомоор байгаагаа та бүхэн энэхүү подкастны доор комментээр үлдээгээрэй. Ингээд та бүхнийхээ санал хүсэлтийн дагуу бид нар дараагийнхаа сэдвүүдийг сонгоод ингээд мэрэгчлэнгүүдтэй урьж оролцуулдаг байгаа шүү. Ингээд дараагийн подкаст хүртэл Төр баяртай. Баяртай хоёроо. Сайхан амраарай. За баяртай. За баяртай. Дөлгөн подкаст. Зөвхөн эмэгтэйчүүдтэй зориуллаа. Дөлгөн подкаст. Зөвхөн эмэгтэй танд зориулсан. Дэлхий, байгаль орчин, улс орон, хөгжил, нийгэм, соёл урлаг. Гэр бүл, найз нөхөд хамт олон гоо сайхан эрүүл мэнд, бизнес, спорт гэх мэтчлэн маш олон сэдвээр ярилцах болно. Хэрэглээгүй авьяас ууршдаг, ашиглаагүй булчин агшдаг, тогтоолвс өмхийждаг, салхигүй агаар мууддаг, түлхээгүй цаг зогсдог, хинч орохгүй хаалга гацдаг. Харин хөдөлмөр, хичээл зүтгэл, олон удаагийн давталт авьяасгүй, чадваргүй нэг нэгч бүтээн бий болгодог. Тимээс эрхэм сонсогч та өөрийгөө чадахгүй, мэдлэггүй, чадваргүй гэж гололгүйгээр өнөөдрөөс эхлээд хичээх юм бол, суралцах юм бол та мөрөөдлийнхөө, төсөөллийнхөө мундаг нэгэн бол чаднаа. Подкастын дугаар бүрт тухайн сэдвийн мэргэжилтэн гөрж оролцуулах бөгөөд эрхэм сонсогч та бүхнээс мөн оролцох боломжтой. Харин та подкастын доор сэтгэгдлийн үлдээхээ мартваа. Positive Mongolia.